40 наснаас амьдрал эхэлдэг гэдэг ном уншижсэн юм байна. Гэхдээ бодит байдал амьдрал дээр биелэл олдгоо гэдэг таны амьдралаас харж байгаа л та. Тэгэхээр энэ нас танд амьдралын тань онцгой үеиг өгөх шиг боллоо тийм үү? Тэгсэн. Би яг хин юм бэ гэж өөр хэрэггүй өөрөөс асуусан. Би яг хиний төлөө, юуны төлөө амьдрсэн? Яг юу хийгээд яваад байгаа юм? Яг өөрөө би энэ миний хүссэн зам мөн үү? Юу нэг яг би өөрийнхөө өнг гэрлэлээр асаж чадчих нүгэж өөр ирэхгүй асуугаад эхэлт юм л. Яа ч юм гэнэ. Бүх зүйл тийм нэг утга учир алдчихсэн чи алдчихж байгаа ч юм шиг. Үгүй бол хамаг юмаа зориулж исэн бүх зүйл ингээ байхгүй болохын тэр цагт хүн эргээд өөрлөг бол ханддаг юм байна л да. Угаасаа хин нэгэнд хандах тийм одоо ямар ч шаардлага байхгүй. Тэгээ хин нэгнээс одоо угаасаа ингэж хамаарахгүй байхт яг тэр нэг нөхцөл байдал үүсээд ирэхээр төөрөөс асуусан чинь өөрийгөө ингээ хайгаад эхэлсэн чи. Миний дотор хинч байхгүй болсон юм шиг. Нөгөө миний дотор байдаг өнг гэрэл ерөөсөөр бүр юу ч байхгүй болсон юм шиг өөрөө өөрийгөө танихгүй болтлоо өрчлөгдсөн юм шиг огт буруу замаар өөр замаар яваад исэн юм шиг нэг тийм санагдсан. Тэгээ нэг яаж юм тийм нэг эрэл хайгуулд гарч байгаа юм шиг. Гэхдээ хамгийн гол нь би хаана байгаа юм бэ? Би яг яах гэж амьдраад байгаа юм бэ? Би яг юу хүсдэг юм бэ? Зүгээр л би яг юу хүсэж байгаа юм бэ гэдгийг өөрөө хэрэггүй нэг өөрөөсөө асуугаад исэн. Ямар ч юм өрчлөх ёстой гэдэг нэг тийм бодол гарч ирээд байдаг. Яаж өөрчлөхий гэдэг арга замаа мэдэхгүй мөртлөө ерөөсөө надад нэг л тийм нэг юу гарсна. За за одоо ингээл зогсъё гэж зогсцсон. Яг зогсоо шатаад окей одоо өөрөөсөө эхлэе гэн. Эхлэл бэлтгэл байгаагүй надад. Би яг одоо яг ингэж эхлэн гэж хүмүүс шиг одоо төлөвлөөл тээ зориод тийм байгаагүй. Зүгээр л яг энэ байдлыг яг одоо зогсох хэвээр харин эхлэх хэвээр. Эхлэхдээ яг өөрийнхөө эхлэе гэж утсан. Тэгэл яг өөрийнхөө эхэлж байгаа. Өөрийнхөө өнгө төрлийг олоод өөрийгөө хайж эхлэв. Одоо л яг миний амьдрал эхэлж байгаа юм шиг. Одоо л яг аз жаргал гэж зүйлийг хайж байгаа. Одоо л дөнгөж сая дөнгөж нэг нүдэй анад өөрийнхөө доторхыг нэг бодолч үзэж байгаа юм шиг санагдаж байгаа. Та хөвөл мэдээллийн салбарт 25 жил ажилласан. Гэхдээ та сүлжмэл гэдэг зүйлэлт одоо татагдаад салбраасаа гараа явцсан гэх юм уу та тийм. Гэхдээ яг миний бодлоор бол тэр гар урлал бол таны хобби хэвээр үлдэж болох байсан баг гэж бодож байгаа. Мус намины одоо хийж байгаа ажилтай хувьд намайг сүлжмлээс болоод гарцсан гэж бодоод багшгүй. Харин гэхдээ тий харин энэ одоо шийдвэрийг гаргах эргэлтийн одоо шалтгаан юу байсан бэ гэж асуумаар байгаа юм ла. Тэгэхээр одоо өөрийгөө хайсан асуултаас үүдэлтэй байх нь тийм үү? Тий. Аливаа зүйл чинь хийж байгаа юмнаас хүн нэг таашаал авч ажиллах хэрэгтэй шүү дээ тий. Энэ надад юу өгч байгаа юм? Би энийг хийгээд яг яаж ахиз дэвшиж чинь ч гэдэг юм уу? Үгүй бол амьдарч байгаа амьдралаасаа ингээд хүн таашаал авах хэрэгтэй байгаад байдаг тий. Цэхийн ингээ машинд орсон юм шиг энэ хэмнэлээсээ гарахгүй бол дахиад өөр хэмнэлд орж чадахгүй юм шиг санагдсан учраас нэг л өдөр би окей. Ерөөсөө би ажиллаа гарлаа гэхээр ажиллаас гарлаа гэсэн чинь яг яагаад юу болсныг хаашаа ажилд орох гэж байгаа ингээл захирал маань асууж хэлсэн л да. Яагаад ийм их тэтгэвэртэй гарах гэдэг юм уу? Уг нь ингээд ажиллах зөндөө боломж яхад яагаад ингээд ажил дэмэжтэй гэж ингэжсэн. Тэр яг ч юм зүгээр л гармаар байна. Надад одоо дараагийн гихнэр үнэхээр цөлөвлөгөө байгаагүй гэхдээ хамаагүй би яг зогсоол дараагийн шинэ алхмыг шинээр эхлэе тэр шинэ алхмыг одоо нэс эхлэн гэж удаал зөргөлсөн тэр хүн зөргөлтөө хичээл юм болсон л та нэг зөргөлж эхэлсэн. Магадгүй бас хуу амьдрал нэлээсэн. Тэгээд гинтийн тийм нэг эргэлтийн цаг байгаагүй бол бас магадгүй дахиад 10 жил 20 жил хэдэн жил ч ингэдэг өөрийгөө хайх үйлд гарахгүйгээр амьдрах байсан бөө мэдлээ. Тэг нэг хаалга хаагдахад нөгөө хаалга нэгддэг гэдэг шиг юм болохгүй юу та. Бага цагта би бусад өөрт байгаа бүх сайхан зүйлээ бусдад зориулж чаддаг. Харин тэр зориулсан зүйл маань нэг өдөр ингээ хүмүүст тоохоо шүү. Бүх зүйл утгагүй болоод ирэхин цагт л өх гэж асуудаг юм байна л да. Тэгэл хувийн амьдрал нөлөөлсөн махал гэж бодсон. Тэгэл энэ төлөхөц маань өөрөө ер нь өөрийгөө өөрчлөе, ачлаач өөрчлөе. Ер нь яг би юу үстгийг ядаж одоо ч болов өөрийнхөө төлөө амьдарч үзье. Өөрийнхөө хүсэл мөрөөдлөөр амьдарч үзье. Өөрийнхөө юу надаас ямар өнгө гэрэл асаж, надаас ямар эрч хүч ундрдгийг тэрийг мэдэрч амьдрч үзэл гэж бодоод тэгэл зорьсон хийж эхэлсэн олон янзын юмнасаа илүү яг нэг тодорхой барьж авсан нь сүлжмэл гар урлалын зүйл байсан гэх юм уу да. А тэр надад байдаг нэг авралтад шандарны юу гэхээр нэг юм хийхээр ингээд жоохон нухаж хийдэг, ухаад явцдаг, гүнзгэрээ явцдаг нэг жоохон тийм махруу зам маань нөлөөлөд нөгөө зүгээр л нэг хобби болгож хийсэн зүйлээ цаашаа бүр өөр бүр энэний яг ач холбогдол нь бүр илүү гоё болгох яаж юм. Инээс цааш илүү зөвхөн өөрөө гоё байгаад өөрөө кафе аваад амьдрах ус бусдад яаж энэ гоё кафе та зүйлийг мэдрүүлэхүү гэж одоо тэгэхээр судалгаанд гараад ирэлт гараад энэ маань өөрөө өнөөдөр Монголд анх удаага нишин гэдэг зүйлийг оруулж ирээл тэмн тань бол
танилаад нэшингэн урлал гэдэг зүйл ер нь энэ бол зүгээр нь хобби төдий зүйл юм байна. Энэ бол нийгмийн ийм эмчилгээ юм байна гэдгийг мэдрэх хүртэл яваад байгаа юм л та. Багш автуука бас тийм. Одоо хичнээн шалтгаан бас өнөөдөр бас нэг хичээл. Харин тийм. Энэ манай нөө агшин шатны ангийнхаа агшин шатны буюу багшлах хэрэгтэй анхны одоо энэ ангийг нээж Солонгосоос мастер багш маань ирсэн. Манай Инсүк гэдэг Солонгосын 48 дахь том мастер багш маань ирсэн. Солонгосын хэмжээнд нэг 54 хүн мастер гарсан байдгийг сүүлийн 45 жилийн хугацаанд тэр мастерын 45 дахь мастер нь аз болж одоо миний багш болоод тэгээд бидний Autocas Autocnews компанитай маань хамт ажиллахатай тэгээд ирж бид нартаа одоо монголчуудад маш хөнгөлөлттэй үнээр бүр маш бага үнээр ингээ агшин шатны сургалт явуулж өгч байгаа л да. Тэгээд би нөгөө нэг энийг яагаад нэг олон хүнд түгээхийг зориод байна гэхээр энэ бол өөрөө нийгмийн им эмчилгээ болсон юм урлал болчиход байгаа хгүй. Анх би энийг одоо зөвхөн миний хобби гэж хардаг байсан. Энэ бол хобби юм аа хүмүүс одоо маш гоё хобби юм аа гэж хардаг байсан бол эн чинь ерөөсөө нийгмийн им эмчилгээ юм байна. Яагаад гэхээр нэгэн химийн үйлдэлийг одоо бид нар ингээл энийг нэг гэхэл ингээл нэг тойроолаа шүү дээ. Одоо чинь би нэг 1.2 мм-тай утсаар хийж байгаа хгүй юу? Энэ олон имийг сүлжиж тойроод нэг тойроод ирэхэд 1.2 мм л ахиж байгаа миний ажил. Тэгэхээр хэдэн удаа тойрох нь вэ? Тэгэхээр нэг үйлдэлийг ингэж олон дахин давтамжтайгаар хийхээр хүний тархинд автоматар эндорфин даавар ялгарч идэг гинэ. Серотонин даавар ялгарл нэмэгдэж идэг гинэ. Өөрөөр хэлбэл бид нар нөгөө аз жаргалыг гаднаас хайх биш, ямар нэгэн юмнаас авах гэж хүлээх биш те. Олж авах зүгээр л өөрөө өөртөө аз жаргалын даврыг үйлдвэрлэгч болж хувирд юм байна л да. Тийм учраас эн чинь өөрөө хүмүүсийг маш их тайвшруулдаг. Нийгмийг тэр чигт нь аз жаргалтай болгодог. Нөө бид нар гараал гэрээс гараал хаашаал харсан нь хар яргасан хүмүүс те хүмсэг зангидсан хүмүүс машин мөргөлдөхөөр орж ирэл бууж ирэл зодтолтож асуудлаа шийддэг ийм хүмүүс болцсон байна. Гэтэл ягаад тэгвэл нөө гадаадынхан ягаал гоё нэг нэгнийхээ машиныг мөргөчхөөр бууж ирж өөрчлөлтгүй гад хин даатгалаа дуудах тухай ярилцаад ингэж сайхан тайван амглан асуудлыг ухамсартайгаар зөв шийддэг юм бэ гэхээр хүмүүсийн ухамсар төлөвшил хандлага тэр хэрээр өөр байна л гэсэн үг. Харин энэ хандлага төлөвшлийг хин юу бий болгодог вэ гэвэл одоо хин нэгэн улс төрч гарч ирээд одоо сайхан лекц тавихаас илүүтэй те ямар нэгэн байдлаар одоо сайн сайхан нэвтрүүлэг үзүүлээд нэг удаагийн гэгээрэл сэхэрлээс гэхээс илүүтэй өдөр тутам байн хийж байгаа үйлдэлүүд нь өөрөө тэр хүмүүсийг тайвшруулж яадаг, стрессийг тайлдж яадаг, аз жаргалтай болгож яадаг ийм үйлдэл чухал байдаг гэдгийг энэ хөгжилтэй улс орнууд чинь тогтооцсон учраас ерөөсөө бодлогоор энийг бүх нийтийн урлал болгоод хөгжүүлсэн. Энэ зөвхөн зүгээр нэг гар урлал сонирхдаг хүмүүсийн хийдэг ажил биш, бүх нийтийн урлал. Ягд гэвэл та эрүүлчгийг хүсэж байгаа бол эрүүл мэнд болон сэтгцийн эрүүл мэндтэй биеийн эрүүл мэндтэй анхаардаг бол энийг хийгээрэй гэдэг ингээд бүгдэнд нь нээлттэй тавиад өгчдөг. Бүх нийтийн дунд бүр өргөн хөгжиж бид нар сайн нэг нийгмээ тайвшруулах, стрессээ сангижруулах, хөгжүүлэх, хүмүүсийнхаа сэтгэхүйг тэлэх ийм нэг хандлагыг өөрчлөх ийм гол ийм арга зам болоод байгаа маа гэдгийг олж харсан учраас ерөөсөө энэ сургалтыг зохион байгуулъя, сургалтаа идэвхжүүлье, аль болох олон хүнд түгээе гэдэг зорилгыг авсан. Тэгэхээр Монголд анхудаага энэ өөрөө энэ чихрийн нишин гэдэг зүйлийг ингэ судалж эхэлсэн учраас Солонгост одоо багш нарыг очиж анх танилцаад энийг анхудаа Солонгосоос оруулж ирсэн бол одоо ингэ Индонезиас хамгийн сайн чанарын нишингийг оруулж ирээд бид нар сургалт явуулж байгаа байхгүй юу. Тэгээд эндээс юу ажиж хэлж яах гэхээр ерөөсөө л ажиглаж байгаа зүйл сургалтанд орж ирсэн хүмүүс орж ирэхдээ ямархуу байдлаар орж ирдэг вэ? Гараад явхдаа ямар хандлага нь өөрчлөгдөд, ямар аз жаргалаар бэлхаад нүдэнд нь гэрэл асаад гарч байгааг харахаар л за үнэхээр энэ бол аз жаргалын даврыг ялгаруулдаг юм байна, хүмүүсэд өөр болгод юм байна гэдгийг би анзаарсан л да. Тэр ч гэдэг. Та телевиз хөвлөн дээрийн салбарт бол та бас гоё өнгө төрх байсан шүү дээ, тэ? Та одоо телевиз эфирээ санаж байна уу? Гүү шүү дээ. Би ерөөсөө нэг тийм санаж мандгүй. Ямар нэг юм гээд тусгасан бол тусгасан шиг тусгах чаддаг, эхлүүл эхэлсэн шиг эхэлж чаддаг, а эхэлсэн бол бүх юмаа зориулж чаддаг нэг зам бий. Тэгээд яаж юм бэ ингээл нэгэнт гаргасан шийдвэр тэгэл эргэж буцаал ингээд гэдэггүй. Дээрэс нь амар санаж манаал нэг ганц эфирт суучих юмсан гэж би ерөөсөө яаж юм бодогддггүй. Тэр яагаад тэгэхэр яг хөө юмд нэг жоохон махруу нэг тууштай явдаг. Тэр чанараараа л нөгөө нэг зүгээр нэг мэдээндэг үүдэг байсан охин сүлдээ эфирт суугаад анкер болтлол ажилласан болохоос ш. Үнэхээр миний хүсэл мөрөөдөл байгаа л та телевизээр л гардаг хүн болчих юмсан, мэдээ уншдаг, ярилцлага хийдэг хүн болчих юмсан гэж нөгөө хүмүүс шиг тэгж их хүсэж байгаагүй байсан болохоор тэр юм уу
одоо нэг тэгж өгүүлэгдээд байдгүй. Та чинь зурдаг, хөгжимддэг. Аа яа, надад чинь бүгд мэдрэлийн болш шүү. Хөгжилдэг. Урлагийн авиас бол насар их байгаад байдаг. Аа жүжигчин болох мөрөөдөлтэй байсан. Гэхдээ утга цохиолоо ингээ уйтан болсон тий. Тэгээд нөө хүсээггүй, хүсэж дурлаж сонгоогүй мэрэгчлэрээ энэ олон жил ажилласан тийм мэдрэмж арай илүү арай эрт өөрийгөө таньчихсан бол гэсэн ямар нэг харамсал байгаа юу? Харин тэр бол байдаг шүү. Тийм ч учраас жоохон эрт өөрийгөө олоод өөрийнхөө яг хүсэжсэн замналаар явсан бол магадгүй илүү их нэг тий нэг сэтгэл хансан тийм мэдрэмж байх байсан ч юм уу гэж боддог. Би бол хүмүүс их шиг нөрлөдөг ш. Хүмүүс нэг хэвээр амжилт ололт гэж ярьдаг. Би тийм амар амжилттай, нэр алдартай, түмэнд гүсэн гэсэн тийм юм замнал юу гэсэн хүсдэггүй. Зүгээр л яг өөрийнхөө хүсчээсэн тэр нэг мэдрэмжийг авсан цагтаа л хүн сая нэг амгалан тавиад жаргалтай болдог учраас яг би ингээл өөрөө нэг цээж дүрм бахтам ингээд нэг өөртөө сэтгэл ханж байгаа тэр мэдрэмжийг арай эрт авч чадах байсан болов уу гэж боддог. Ягаад тэгэхэр тийм ч учраас одоо би хүүхдүүдтэй тийм ч мэрэгжил эзэмших энэ юу хэрэгтэй, тийм хэрэгтэй шүү. Ирээдүйд ийм болно. Одоо чи тийг ингэж хүүхдүүдтэй зааварлах дурггүй. Тэг хүүхдүүдээ өөр өөрийнхөө яг өнгө гэрлэр асаад өөрийнхөө амьдралыг таниад өөрийнхөө гой зам руу олоод яваасаа л гэж боддог. Одоо би нэг хүүхдүүдтэй ингэж л болохгүй шүү, тэгж л болохгүй шүү гэж ерөөсөө хэлдэггүй шүү дээ. Зүгээр гой алтан спитэй ягараа. А буруу зүйг ялхад сураараа. Буруу муу зүйлийг бол хэл хэрэггүй. А гэхдээ алтаанаас айж битгий юмнаас хойш сууж ягараа. Ямар байв бүх зүйлийг хийж үзээрэй гэл цагтаа шүү. Одоо ч гэсэн хүний нотогт сурж байгаа том үдэж гэсэн би тэгдэж шүү. Энэ нь ямар байв өөрөө шийдэхгүй. Эх би одоо нэг сургууль соёлоо салчт юм л энэ сургуулаа ингээд мэгэд өрөө л мэддэг. Би хизээч яах ч юм чи сургууль соёлоо салхаа өнөөдрөө бирсэн хөвгөттэй тэгдэггүй шүү. Миний хүүгийн гаргасан шийдвэр чи өөрөө шийдвэрийн сонголтынхаа өмнө хариуцлага тавьж чадах юм бол тэгээс тэр. Хүн яагаад гэвэл өөрийнхөө гаргасан шийдвэрт хүн харамсдаггүй байхгүй. А хин нэгний нөлөөнд ороод автсан шийдвэр нь дараа нь буруу байх юм бол яах гэж тэгвдээ гэж харамсах харамсал илүү их төрдөг юм шиг санагддаг учраас би хүүхдүүддээс их тийм хүнлэнгоос оролцоол, шийдвэрт нь оролцоол ингээд нөх өөрөө шийдвэр. Гол нь хариуцлага ард нь гарах үр дагавраа өөрөө хариуцлагатай гар үрцур тэгэл болоо ямар нэгэн зүйл хойшхондохгүй, буруу зүйл гэж зөвхөрч өнөхгүй. Тэгэл хариуцлага өөрөө хүлээж чаднаагүй л яад ямар үзүүд ямар хийхээ гэж бодлогчдээ шүү. Хүүхдийг хүмүүжүүлэхгүй байх гэж оролдох нь л өөрөө хамгийн зөв хүмүүжил алга харах гэж. Яагад гэвэл бид нар бусдыг хүмүүжүүлж ингээд бусдад маш их нөлөөлдөг. Маш их нөгөө хүнийг ивддэг. Тэр хүний нөгөө төрлөх мөн чанар, төрлөх өнгө гэгэн байхгүй болтол хөндлөнгөөс ингэж нөгөө шүүмжилдэг, зааварладаг тий. Ялангуяа би одоо би 1900-ад оны хүн, 2000-ад оны хүнийг хүмүүжүүлнэ гэдэг өөр айгу утга авцалдаг үзэл болчиход байгаа байхгүй. Тэр үе үзэл бодол хандлагаар одоо үеийн хүүхдүүдийг хүмүүжүүлэл, төлөвшүүлэл, чиглүүлэл энэ гэдэг чи өөрөө айгу авцалдаг үзэл болчиход байгаа учраас одоо ингэж л болохгүй гэдэг амар их үүрэг даалгавраг бол удам судрын нэр төр одоо чи ингээл гэл ингээл баахан үүрэг хариуцлага өгч хүүхдүүдтэй ачаа дарамт болохгүй гэж боддог. Тэрнээс ш цаг хугацаа өөрийнхөөроо явж ээж тэр хүн амьдралыг таньдаг болохоос ш хин нэгэн ингэж болдго юм шүү тэгж болдго юм шүү гэлчгэр аа заа гэд ухаараад амьдэрчдэг хүн хаач бидгүй юм л ш угаасаа туулж давж ээж цаг хугацаа өнгөрсний дараа л аа учир нь энэ юм юм байна гэдгийг хин нэгний хэлжсэн юм хизээ хонь цаг нь ирэхээр л ойлгодог байхгүй таны нэр отхон тул та 9 хүүхдтэй айлын отхон нь тийм үү тий чи ямар аа Айлын отхон хүүхдийн нэг зовлон одоо танд олон хүн их зөвлөж нөлөөлсөн байх гэдэг тийм үү? Тий. Аа маш олон хүн зөвлөж нөлөөлнө. Аа гэхдээ отхон хүүхэд байх юм нэг сайхан зүйл үүдэх. Би ихэндээ жоохон бахтаа боддог юм. Яах гэж айлын отхон хүүхэд болмастай бүх ах эгч нартаа зарагдвал би бол эргэлж үзээгүй юм шүү дээ. Манай ах эгч нар мэднэ. Ер нь бол тэгэл хаан хин хүүхэд гарах юм хаан хин гэр цэвэрл хүүхэд гарах юм нэтрийг нь тэнд нь гүйдэг байсан. Тэгэл жоохон бахтаас тэр яах гэж айлын отхон хүүхэд болж төрвөө гэж боддог байсан. Жоохон том болсон хана. Ямар азар би айлын отхон хүүхэд болж төрсөн бэ гэж баярлсан. Яагаад тэгэхэр нэ олон ах эгч нартаа өнчихгүй том болоод ирэх үеэр сургуулийн төлбөр болоход л ингээл тал талаас зовлонгүй ганцхан ах эгчтэй хүн бол яах вэ? Ганц ах эгч нь тэр хэдэн 100,000 төлбөрийг чинь төрний төлбөрийг төлөх гэж чартаж яж төлдөг. Хүүхдүүд ингээл хичээл дээрээс төлбөрөө төлсөнгүй гэж хичээлээс хөөгдөл гарч хахад би тийм зовлон үзээгүй. Манай ээж маань намайг сургууль төгсөх гэж чадлаараа сайхан ажиллаад төлбөр төлөөл ах эгч нар маань сургуулийн төлбөр гэхээр тал талаас мөнгө нийлүүлэл өгч ин би ямар ч зовлон
хаяа нэг ингээд нэг сургууль төгсгөл хонхны хоёр гэдэг ихэр чин тал талаас ахчих нар 5 10 цасаа нийлүүлэл биний хувцс билэн бүх юм л тэр үедэл бодож авч ёо ямар азар айд юм байгаа гэж төрс юм нэг одоо бол боддоо шүү одоо бол тэгэл мэдээж олон ахчих нарын хайрын дунд бөмбөрнө амьдралын урт замд их өмгдөшөг болцгааж байгаа тийм яг нөө нэг би химбэ гэдгээ олоход жоохон саадтай байсан юм шиг мөртлөө А би химбэ гэдгээ олоод мэдцсэний дараа бол нөгөөдөлийнхаа заах зааварлах гэхээсээ илүүтэй хань бараа түшиг толгуур хайрыг нь илүү их олж мэдрээд одоо нэг гозуу өнцгөр хүлээж авдаг болчихж байгаа байхгүй юу. Бүх юмыг ерөөсөө нөө яаж харна тэгжэл харагдана гэж. Өөрөөр хэлбэл би багада бусдын хайрыг надад нөө нөлөөлж байгаа их сөрөг талаас нь хүлээж авч хараад байгаа юмсэн мэн штэ. Одоо жаахан төлөвшөөд өөрийгөө олоод одоо би юунд автах вэ юунд автахгүй вэ гэдгээ ойлгоцсны дараа төлөвсөн энерги харахаар тэднэрийн хайр халамжийг илүү их олж хараа л байгаа байхгүй юу тэрнээс тэд нар маань өөрчлөгдсөн дэ биш л дээ тэгэхээр юу хэлэх гээд байна хэр хүний хандлага өөрчлөгдөхөөр дагаад бүх зүйл өөрчлөгддөг Ярины эхэнд тайлсан эргэлтийн цэг гарсан учраас би магадгүй одоо өөр юу ажиллаж байсан салбараа орхиод сонголт хийсэн. Тэр эргэлтийн цэг юу байсан бэ? Хүний амьдралын зэл юм тохиолдсон шүү дээ. Хүүхдүүдийн мана надтай анх танилцсаа хэлжсэн байхгүй юу? Амьдрал ямар баян юм бэ гэл. Амьдрал үнэхээр баян юм аа. Өнөөдөр би чамтай уулзаад, чамтай танилцаад, харилцаа суугаад ингээд хамт амьдарч яах гэж юус бодож төсөөлч жоогагүй. Анх чамааг хараад дурлаад, анх чамааг хараад татагдчихдаг би бодож жоогагүй. Нэг л өдөр би чамааг чамтай яриа сууж, нэг л өдөр би чамтай хамт ингээд нэг оронд сэрж ийн. Энэ бүхний утгаар ингээд гоё санагддаг. Ер нь бол амьдрал үнэхээр баян. Баян юм аа гэж хэлжсэн байхгүй юу? Би тухайн үед тэгэл сэтгэл хөдлөл хэлжсэн үг байна даа л гэж бодож байсан. 14 жил хамт амьдарсныхаа дараа амьдралаас гараад явсныхаа дараа гинт өөрийнх нь хэлж ирсэн үг ямар үнэн болохыг ойлгосон. Амьдрал ямар баян юм бэ? Дөнгөж сайхан надад амьдрал яасан баян юм бэ? Өнөөдөр би чамтай хамт нэг гэр бүл болоод сууж энэ чинээ сансангүй гэж хэлж ирсэн юм маань амьдралаас гарч явчаад огт ингээд хайргүй байсан хүнтэйгээ амьдарч байгаа юм шиг аашиг гаргахаар ингээ шокд орд юм л да. А тэгтээ яг хөө ихэндээ нэг хэсэг жоохон гомдох шүрхэх сэтгэл зүрсээс сүлтэй. Би ингээд өөрөөсөө л энэ юм чи юусэн анхнаас л надад ойлгуулаад ирсэн юм шин. Амьдрал их баян шүү. Олон янз өнгөтэй шүү. Сайн мө бүх юм зэрэгцэн шүү гэдгийг анх л хэлж ирж яхад нь би л өөрөө ойлгоог болохоос ш би л нүдэнэж амьдрааг болохоос ш гэж бодсон байхгүй юу. Мэдээж амар байгаагүй. Гурав хөлттэйгээ талах нэж мөнггүй ганцаараа үлдэх тийм амархан биш шүү дээ юм хэвтэн. А гэтээ би тэрийг нэг амар зовлон болгоол, шаналл болгоол, үгүй бол нэг ингээл хохрохчийн дүр тоглоол, түм амтнаар өрөвдүүлгээл тэгж нэх юм бол санагдаагүй. Яг үнэ хэлэхэд. Угаасаа би хохрохч биш. Яагаад гэвэл би хохроогүй. Ягаачгүй. А зүгээр л амьдралынхаа хідэн жилиг өөрийгөө гээгээд бусдын төлөө гэж амьдарснараа л би өөртөө л хохирсан болохоос биш өөрөө өөрийнхөө хувьд л хохно гэж хэлэхээс биш хин нэгэнд намааг тэгсэн намааг ингэсэн миний амьдралыг хохироосон гэж хин нэгэнд ялхархаж юусоо боддгоо шүү. Ягт гэвэл би өнгөрсөн өнгөрүүлсэн амьдралдаа ч харамсахгүй. Ягаад тэгэхэр хэрвээ би залуу да залуу байхдаа амжиж энэ гурван хүүхдэд төрүүлээг бол би өнөөдөр хэрвээ ганцаараа дүш хартлаа хөтөлцөө явж исэн бол яах вэ? Амьдралын баяр жаргалыг сайн сайхныг утга учирыг үнцнийг би юунаас мэдрэх үү гэж боддог. Заримдаа боддогхгүй. Гурын гурын хөвгттэй сте хаяад явах юм мэдсэн бол явах юм мэдсэн бол хэрэггүй гурын хөвгт гаргалаа те гэж надад нэг хүн хэлжсэн байхгүй юу. Тэг би юу гэсэн үү? Миний гурын хөвгт надад ачаа биш шүү дээ. Дэр дарамт ч биш. Дэрс нь энэ юу ч юм хэцүү зүйл биш. Ягаад ингэ миний өмнөөс ингэ даа. Дэрс нь би хөвгтүүдээ гаргасандаа юу ч харамсдаггүй. Харин ч би ээж болсонтой. Гурын гуруудаа ээж болж энэ хөвгтүүдийг цулааг нь өнөрлөх хувь тохиолсонд би бүр баярлагдаг гэж хэлжсэн байхгүй. Тэг мэдээж ингээд нөө нэг сайн сайхан амьдрал авааж болоод ингээд амьдарч исэн. Амьдрал нэг өдрөл ингээд нэг жирэмс мөсгөө уучлаарай гэж
би ингээ мэдсэнгөө та хоёрыг салж байгаа гэж бодсон юм аа гэл ингээл гарч ирэх тийм амар байгаагүй л дээ. Тэгээ эхэндээ яг хуу эн чин гомддгийг юм бэлээ, ойлт юм бэлээ тэгсэр нэ. За гүшэр нь хинтж байлаад баг, хинтж ялрахад баг. Насаараа надтай хамт байх ял үрдсэн ч биш тий. Ер нь бол би нэг одоо сүлдө бод юу боддог болсон гэхээр ерөөсөө бидний гэр бүл бол тэг гаргадаг нэг алдаа. Хин нэгнийхээ төлөө ингээл нэг ялрахад байгаа юм шиг амьдэрдэг сүлдө. Үгүй бол ингээл нэг салах нь өөрөө амар аимшиг болоод байгаа мөртлөө. Муу муухай харилцаа нь аимшиг биш болсон. Тэгээд илэг бүтэн байх гэдэг нэрийн дор ингээл хар яр хөрүүлтэй уралтаа. Уг бол хоёр тийш хараад суудсан эцэг их нь ингээд хоорондоо бүр хар хамаагүй хүмүүс шиг болцсон мөртлөө нэг гэрт амьдраад идэг хүү. Энэ харилцаанд донд хүүхдүүд яаж өсөж байгааг харахаар айгүй эвгүй санагддаг байсан байхгүй. Аа тэгээд сүлдө миний бодсон зүйл юу гэхээр би хүмүүс шиг нэг амар илэг бүтэн бүтэн амьдралтай байх гал те нөхөр мөхрөө ингээл зөте ном сони уншуулж хажуу мажуудаа тогтоолж мотоолгож гүүх надад царан хол байгаагүй. Харин тэрэн дор л окей. За одоо окей чи өөр хүн таартай болсон бол явж болно шүү дээ. Хамгийн гол нь хоёлоо эцэг их байх үргээ саны хариуцлагатай бай. Би танаа хаалгыг очиж гурван хүүхдээ дагуулж чи ширээл хаалга чинүүдэл хүүхдүүдэд тэжээ гэж ярилахгүй. Аа дэрэс нь чи чадлчин хүрвэл бид нарт туслаараа чадлчин хүрхгүй бол би чамаа хаалгач очиж тогшихгүй. Тэгэл окей. Амдрий харин би хүндэд төг болохгүй л амдрий явъя гэж хэлсэн. Тэгэл амдэрсэн мэдээж эхний нэг хоёр жил тэмч амар байгааг үлдээх тэ нэг матаас шалтгаалах гэхээс илүүтэй нөгөө хүнээс шалтгаалсан зүйлүүд байсан. Гэтэ би яаж намайг нэг хүмүүс амар нөхөр мөхрөөсөө салцсан гурван хүүхдээ ганцаараа дэжээд амар ганц би юм ихтэй мөхтэй гэж амар өрдмөр мөрдмөр талаас нь олж хараагүй байх гэж боддог шүү дээ. Хүмүүс эсрэгээр харин чи амар сайхан хань мантай байх те чи эс айгүй аз жаргалтай мөхтэй харагддаг те мэ гэл хүмүүс чадмаж бичлээд байгаа тийм ээ л гэдэг. Надад ер нь би ямар хин нэг амьдрч өгч байгаа шүү. Хинд ялгархаж амьдрах юм. Тэгэл окей. Хамтдаа сайхан байх гэж хичээжсэн. Би бүх зүйлээ сайхан зориулсан. А нэг л өдөр нэг хүний сэтгэл хувраад илүү сайхан зүйл хараад илүү сайхан зүйлд татагдаад явсан бол тэр хүний буруу биш шүү дээ. Бас яг хүн л юм чинь. Тэгэл эрэх хүн л юм чинь. Нуулын сайхан цэцэг харахаар нөгөө цэцэг нь жоо хууч харагдаж шүү. Угаасаа хаврын ихэнд яргуу урахад ямар гоё гэдэг үлээ. Яргуу урагдсан байна гэдэг мөртлөө төд хөдөлгөө зуны дунд сар гараад ирэхээр өө тэнд өнгөнгийн цэцгэс. Өөр өнгөнгийн цэцгэс харагдана уу? Яргуун тухай мартна шүү дээ, тэ. Яг л нөө байгалийн намтай шиг л эр хүн чи ялангуяа байгальлаг чанар нь ухамсараас нөө илүү өндөр төвшөнд төрчихсэн болохоор тэр чанар нь илүү хөгжөөд явцсан бахад би тэнд ухамсар суулгах гал те чи эргэж бүх юм самна иймэрхүү нэг тиймэрхүү харилцаа үсэгүү тэгэл окей амдраараа жаргаж амдраараа тэгэ жаргана гэж явсан бол харин жаргаж амдраараа зовлон тавчихгүй годороо тэгэ гэл явсан тэгэ бид хоёр одоо л одоо удчлаа штэ 17 гэдэг чиг үү. 78 жил болсон шүү дээ. 78 жил болсон байна. Хүүхдүүдтэй сайн аавны байдаг. Одоо эсрэгээр харин би 7 жилийн дараа гэхэд сая нэг ад ширхлээ болоод өөрийгөө намайг нэг яргуй гэдгээр нь шүү дээ. Хаврын ихэнд гарсан яргуй гэдгээр нь ш. Зуны ихэнд өнгөрөөд бүр ингээд намрын дунд сарн ч өнгөрөөд нхагдрах тийш явцсан цэцэг гэдгийг мэдсээр байгаа юм нэ. Намайг ингээд чи бол цэцэг шүү гэдгийг мэдрүүлж амьдарч байгаа тэм хүнээ олсон. Тэгээд олоод ирэхэр чи хүн чи илүү их өнгө гэрэлтэй болоод өөрийгөө нэг илүү ихээр мэдрээд илүү их ингээд нэг хайр халамжинд донд чи лимхтэй өрн хүн чи ер нь гоё болд юм байна штэ аз жаргалыг мэдэрдэг юм байна штэ. Тэгээд нэг өөрийгөө таньж мэдж өнгө гэрэлээ асааж яхад дахиад тэрийг илүү их өрддөг хүн гараад ирэхэр бүр л гоё ирч хүчтэй болд юм байна л да. Бүр л их илүү зүйлийг их хол явах тийм их ирч хүч мэдрэгддэм байн. Тийм урам зориг нэмэгддэм байн. Одоо хүүхдүүдийн маань авч амьдралтай, би ч одоо амьдралтай болоод ингээс амьдарч байгаа. Тэг мэдээж гурван хүүхдтэйгээд ажилдаач орж амжаагүй, ганцаараа үлдчихсэн үе бодоход амар байдаггүй ч гэсэн тэр их одоо ард үлдсэн. Гэтэ би нэг л зүйл барьдаг. Би хинт чалрахаагүй, хинт ч өшөрхөөгүй, өөрийнх амьдралд хэнийгч буруутгадгүй, бас өөрийгөөч буруутгадгүй. Гү амьдрал болоод өнгөрөөл үзтээ. Түмэн амьтны дунд тийм амьдрал болж байгаа шүү. Үрд хажууд минь үлдэхүү гэж асуухгүй. Үргэлж энэ хിവэрэ харилцаж чадах уу? Холдохгүй байж чадах уу гэж асуухгүй. Хувирахгүй байж чадах уу? Сэтгэлэн. Энэ эмсэглэл хардаг байгаарэ. Ирэхлүүлээд л инхрилж байгаарэ.
илүү сайхны хүсэхгүй. Ийм л энгийнээр намайг хайрлаарай. Үлгэрийн юм шиг амдруулаарай гэхгүй. Өтөл болсон ч дэрэгд минь бай гэхгүй. Өнгөд орчлонд гэрлийг минь л бүдэлгэлгүй. Өөрөөр нь байлгаж сэтгэлийг минь өнгөлөөрэй. Хажууд минь үрдүүлдэх ял битгий өрөөрэй. Хайрлаад л инхийлээд л байх гэж хичээгээрэй. Үнэн ч л байх ёстой шүү гэж шаардахгүй. Үнэн сэтгэлээсээ хүндэлтгэл байхад болно. Хайрласныхаа хэрээр аз жаргалаа олдог. Хань түшиг болсон амьдрал тэгж л өргөнө гэж санадаг та. Та эсвэл их бардам эмхтэй юм болов уу? Үгүй шүү. Би болохоор зүгээр л юмыг амар тийм хүндрүүлж бодож, хүндрүүлж хүлээж авдаггүй. Мэдээж амар байдаггүй. А гэхдээ тэгээд энэ тэгээд бүх юмний туйл биш л ахгүй да. Өнөөдөр амар хүнд хэцүү зүйл маргааш нь байдаг л нэг зүйл шиг санагдах юм биш. Жишээ нь чи зүгээр бид нар эмэгтэй хүн боддоо. Хүүхэд төрүүлэх ах шиг ямар хэлээ. Тэр өвдөлтийг чи бүр ингээд бүр ингээл өгт юм байж гэж бодох хүртэл өвддөг тий. Итгэн минутын дараа хүүхдэд төрүүлээд эрдлэгэндээ тэрх тэр мөчөд яадаг үлээ. Йой бүр тэр хайр хүндэтгэл урсаад нуснал юмстайгаа холилдоод бүр ингээд бүр хоёр юмний туйл байгаа ч тий. Өвдөж зовх баг ингээл өгт юм байж гэж бодох тэр туйл дараа нь тэр их хайр хоёрыг ингээд чин яг хүний амьдрал ийм л багхгүй да ингээд сайн муу сайхан муухай тэр болгонд нь сайхныг амар сайхан гэж хөөрөөл муухайг нэ яана гэж нурж унаал байвал их хэцүү шүү дээ хөрхи муухайг нь муухай хүн хэцүү байгааг нь хүн хэцүү үед нь мэдрээл өнгөр сайн сайхан байгааг байгаа үед нь ац шаргалын мэдрээл аваал гоё дурсамж үлдээ тэгэл болоо тэгэл зүгээр л гоё амьдрал хинч миний амьдрал дүргүй хинч миний өмнө ял өрөөгүй хинч миний өмнө тэ намайг хайрлах сайн сайхан байх үүр хүлээгээгүй. Ачаргалтай баймаарогоо л өрөөл ачаргалтай орш. Босож тэмцээд гүмээрогоо л өрөөл босож тэмцээд гүү гэж өөртөө хэлдэг. Тэгээ нөгөө нэг хин нэгнээс хамаарахгүй байгаа хин нэгний халаасан дайвчиж ачаргалын төлхөрөө хийчээд намайг ачаргалтай болгосон гүү гэж бусдад ялархаж суухыг л хүсдэггүй л хүм байхгүй юм. Тийм болохоор л зөвөр нэг би таасан ч юм шиг бардам ч юм шиг харагдаад байгаа юм болов. Та анханасаа ингэж боддог байсан уу? Ийм бодолтой байсан уу? Эсвэл таны тулсан амьдрал ер нь энэ зүгэн байна гэдэг сонголтыг тань тулгасан. Жохон төлөвшөж эхлэх тусмаа амьдрал үзэх тусмаа л энэ бодол илүү их төрж эхэлсэн. Ийм бодлоор өөрийгөө илүү их ингээд нөө нэг тайвшруулж, альва хэмиг давж тулцурсан. Ардын дооны өгөн төртөл гардаг шүү дээ, тэ. Жаргал амсаж зовлон эдэлж гэж ярьдаг хэвгүй. Жаргал эдэлж гэж ярьдаггүй, тэ. Жаргал амсаж зовлон болохоор эдэлж амьдардаг. Бүр ингээд дооных нь өгөн хөртлөнөөл хэлсэн болсон. Тэгэхээр зовлон гэдлээ л хүн болохоор болоод идэг. Жаргалыг болохоор хальт амсаал байж ах таа л ер нь энэ хүн дундуур дүүрэндээ жаргалтай гэдэг шиг л болохгүй байнал та. Хэд дүүрэн байгаад ирэхээр халиад идэг. Аа бас нэг зовлонгийн төл болчоод ирэхээр нэг жоохон нугурчих га тугурчих га гэдэг учраас зовлонг нь болохоор идэл бардаг, жаргалыг нь болохоор амсскээл өнгөрөөдөг ийм амьдрал донд аль юмд хошгож амьдрах юм? Аль юмд ялархаж амьдрах юм? Тэгэхээр зүгээр л өөрөө өөртөө альва зүйлийг ухаж бодоод таньж мэдээд ухаарч гээгээрэл амьдрах нь сайхан санагддаг. Ер нь нэг өөрөө өөртөөгөө өөрийнхөө хандлагатай ажиллах шиг чухал юм байхгүй байна л гэж. А энэ саналт бол гэхдээ таны анхны саналт байгаагүй тийм үү? Анх 25 нас хүртэл ганцаараа байлаа. Хүнтэй суугаач яа, хүнтэй суугаач гэл ингэдэг. Би чинь 10 жилдээ хүн амтнаа тааж үргэж үзээгөө, их сургуультаа ч хүнтэй үргэж үзээгөө. Ер нь л нэг ээж маань ингээл заастай хамаагүй их сургуульд төгслөөстэй эрэгтэй хүнтэй л орооцолдож болохгүй шүү гэсэн. Ерөөсөө зайлцаа тэгэл эрэгтэй хүнтэй хүн амтнаа л үргэж мөрхөл явчихвал нэг амьдрал нь замрах гээд байгаа юм шиг бодцсон юм чинь нөө. Эрэгтэй өнөс цохтож явсаар байгаад угаасаа тэр намайг нэг үерх юм үерхий гэл эргүүлж гүгээд идэх хүн ч байсангүй. Тэгээ нэг жоохон хүн бол аа чи одоо оройтлаач тэг хүнтэй суугаач я хурдлаач я хөшөрлөөч тэгэл амар хий мэдээлэлэр бөмбөгдүүлж ах үед нэг залуу гарч ирэл цэцэг навч барьжгүй гэл ингэсэн чи. Ерөөсөл нэг гой ч юм шиг санагдал. Ингээл уулзаал нэг хоёр удаа болцлоо, гурван удаа болцлоо. Тэгэл манай гэрт ирлээ. Гэрт ирээл цай хоол хийж өгөөл амар халамжтай царайлаад орой 8 цаг болохоор цай орой олсон мэнд баярлаа баяртай гэл яваад өгдөг. Гүний ясан хүмүүжлтэй залуу байгаад харж явах үед ясан гэсэн чи. Нөгөөх нь нэг өдөр гинт
Чэр надад айгүй таалагдаад байна. Би чамаг юм мундаг юмхтэй юм зөв үзэл бодолтой юм мундаг юмхтэй гэж бодоагүй. Тэгээд их таалагдаад байна. Хоёлаа гэрлэх үү гэлт гэсэн би. Надад хин ч үерхийг гэрлэдэг хин битгий хэл үерхийч гэж хэлжээгүй үзэг байсан юм чинь би. Гэхдээ нэр одоо нэр миний гэрлэх цагалцсан хүн ингээл гэрлэх үү гэж яагаад тэр одоо. Заа тэгээ. Тэгэл ерөөсөө танилцал 2 сарын дараа гэрлэх үү гэж би тгий гэл гүжчихэл гэрэлцсэн. Тэгэл хоёлаа хормоо их үү гэж заа тгий. Хоёлаа хормоо ихтэй ерөөсөө хоёр талынхаа гэр бүлээс нэгч төр явахгүй хормоо тгий. За тэг хормынхаа мөнгөг олъё гэл. Бут хоёр шин солонгосын бол бүтэн сар хоёлаа ажил хийж ирчихэд. Ажил хийсэн мөнгөөр хусаа цөм хором хийж өгөл. А хамаг алдартнууд өрөөл хамаг телевизийн жижигчд мүжигчд ирсэн их л гоё алдартаа хором ирсэн. Хормыг л 5 сарын дараа салсан шв. Яасан гэхээр би нөгөө нэгтэй одоо ингээд бодохоор яг нөө өөрийгөө танаагүй юм. Зүгээр л өстой яг нөө дандаа бусдаас хамаарч амьдраад байж та одоо нөө чи гэрлээч чи ингээч чи ингээч гэж яг үед угаасаа нөөрийгөө олоогүй юм чинь сонин сото юм гарч ирэхээр залуу байсан байгаа хүүхэд байсан байгаа хөөхгүй одоо 25 та гэдэг чи одоо бодохоор тэгэд 25 та хүүхэд ингээд юу ч мэдэхгүй ингээд өөрөө амар хөксөрцөө айгүй амьдрал эхлэх ёстой гэдээ яарч яах үед хөнийг гарч ирэл гэрхэн үнгэл тгий гэсэн. Аа тэгэл амар гоё явж идэл чинь нөгөө анх байсан хүн биш байсан. Бодход би ингээд хүмүүс намайг боддог байхгүй аа ингээд хоёр цүнтэй суугаад хоёр ч хүнээс салчлаа гэл ингээд зарим нь ингээд мэдэх нэг нь зарим нь өрөвдөнгөө зарим нь доромжлонгоо хэлнэ. Хинч би саландаа ирээдүй саландаа гэж бодож хүнтэй гэрлэхгүй шүү дээ. Хин нэг надад хизээ энэ хайртай байха болондоо гэж бодож хүнийг харилдаггүй шүү дээ тий. Яг тийм сайхан өргөлж явах үед хоёлаа ерөөсөө явж ирэл нэг сар ажиллаж ирэл хурмайг л танилцал 5 сарын дараа хурмай ирсэн. Хурмай ээж дусаа 5 сарын дараа салсан байдаг. Өөрөөр хэлбэл би хүүгийн анхныхаа хүүгийн авта би яг 11 сар хамт амьдэрсэн байдаг шүү дээ. Бүтэн жил ч хүрээгүй. Тэгэхээр энэ юу гэж юм хэр миний хувьд тэр бол амьдрал байгаагүй. Яг нэг тийм сонир зүуд шиг лээс. Нүдэн ханаал өнгөрөх зүр болоод өнгөрцөн юм шиг санагдсан. А гэтэл тэгэд би энийг бол миний ингээд хэдий ингээд хурим хийгээд ингээд хүнтэй суугаад салсан ч гэлээ гэсэн. Хүүхдээ төрүүлээд би чинь 10 хоног жахтаа хүүхдээ аваа явуулжлаа штэ. Дээ цаан сайхан байгаагүй. Тэгэд хүүхдээ төрөөд 10 хоногтойгоос нэгтээд би одоо өнөөдөр миний 20-наас хүртэл нь би хүүгээ өсгсөн. Одоо хүүгээ 13 нас хүртэл нь аваас нь сайн үуч гэдэг үг сонсохгүй атга чихэрч авахгүйгээр нэг шиг памперсныч мөнгө авчихсан үгцгүйгээр 13 нас хүртэл би өсөгчсэн хүүгээ. Анх танилцаад удааг байхад би хагалгаанд орчихлоо. Хагалгаанд орчоо гарч ирж хахад намайг зүгээр л нэг духан дээрээ байдаг сорвоо оюулчаал те ингээл тухайн оюулчаад гарч ирж хахад тэр хүн намайг халамжилжсэн тэр халамжийг би мартдаг байхгүй. Яагад гэвэл ах ихчээс мань өөр ээжээс мань өөр намайг хинч халамжилдаггүй тийм байх үед тэр хүн намайг эмнэлгээс тасаж аваад гэрт хөргөж өгөөл али тонгоож болохгүй шүү оёо чин задар чин дэ шаараад хэвтэрэ цай хоол хийж өгчөөд орой болохоор орой олдол оронд хөвтөлдөж өгчөөл тэ хөлийн минутаа алчуураар арчиж өгчөөл за орой олцсон минь би одоо харидаа өглөө ирээ чамаг асрагда гэж хэлээд явж исэн юм л хүм байхгүй юу да. А гэтэл хүүхдээ төрүүлчихэд эмнэлгээс гарч ирэхэд цаастай ажилтай нурдлаар урлаар урлаа хурдаа алхараг. Эмхтөнч 8 ойд л тавилдсан эмхтэн юм яаж хурдаа алхаж чадах вэ мэднэ. Шатны урд арай гэж яхаа. Цаг хэлцаач яг хэлцаач яа гэж яхаа авч явж исэн байхгүй юм. Гэртээ ороод ирэхэд үн нэглэхэд аяг шүл хийх мах байгаагүй. Цайны сүв байгаагүй. Тэгээд мах шүл байхгүй мөс. Цалингүй ажилгүй нэг юу гэнэ авгив. Гэж хэлж исэн. Тэгэд нэг өрөөс гараад нөгөө өрөөлөө ингээд харанхуй шүнө 2 цаг түүхтэй тэрээд ингээд гарах гад ингээд 8 ойд л тавилдсан хүн яаж алхах нь тодорхой та яг тэгээ явж хад төрөхгүй хүн төрцөн биш тэг хүснэ маяглаад аа зүгээр хурдан гараач гэж хэлж исэн. Тэр хоёрын хооронд асар их зүр байгаа биз. А яг тэрийг л тэр мэдэрсэн байхгүй. Яг сүүлийн 5 сард нь мэдрээд мэдэрч явах үед за тэгээ би ясан гэхэд хүүхдэн төрөөд эмнэлэгт 3 он л гэрте гарч ирээд 7 он чис яг үед энэ улаан цур амьтанд би юм нэг үзүүлж болохгүй шүү л гэж бодсон өөр хэрэггүй. Тэгэл шөнийн 2 цагт гарч явахдаа дахиж энэ хаалгаар би энэ хүүхдийн төлөө дахиж энэ хаалгаар орохгүй шүү гэж бодсон. Тэгэл гарч явсан. Тухайн үед амар хар дарсан зүйдээс. Гэтэ хар дарсан зүйднээс дөнгөж сэрсэн даруй амар хэцүү байдаг шүү дээ зүрх бэлбэгнэл. Үнэн ч юм шиг хутлаа ч юм шиг.
одоо л нэг удаа нэг тийм зүд зүдлчихэж илээ л гэж боддог. Яг тэгэхээр тэр үед төрөө 10 хоногтой нүдэд ч нэгийгөө шахан бахта хөөгдөд гарч исэн хүмүн өнөөдөр 20 нас хүрсэн. Тэгээд хөөгөө би 20 нас хүргэж чадсан гэж удаа хүмүн сургалт яваад би сайн ингэ солонгос хэлсэн байхгүй юу? Хүмүүс солонгос сурж байгаа байхгүй юу? Тэгээд очихдаа өмнө нь ингээл дандаа дүү маань юм уу эсвэл би ингээл өөр автобусаар л дүү мөгийнд очдөг юм бол сайн миний хүү би тосноо гээл яахаа миний хүү ээж ингээд холч чи холоос ирээд ээж ингээд тосноо сөүл явсан эндээс юу хоёр явсан айлхан би тосноо л гэдэг байхгүй за гээл тэгээл онгоцсон суусан цаг хэсэглээд нэг сар ингээл огшоод би ингээл юм л болохоор ингээл нэг нөл мэсэлэгнэх гэж байгаа ч юм шиг ингээд болоод тэгээл би яагаад байгаа юм ло гэж утсан чинь миний хүү намайг тосч байгаа гэж утсан чинь тэгээ хүний нутагт буухад миний нөгөөдсийн чинийхэн өөрт минь ингээд харанхуй шинэ хөөгдөд гарч исэн хүмүн намайг ингээд хүний нутагт онгоцны бодол дээр тосч байгаа гэсэн чил ингээд нэг сонирм болоод идэм л тэгэл амар гоё санагдал хөөгөрөө онгоцны бодол дээр тосолж утсан шүү дээ тэгэл тэгж яхад бол ингээд бүх юм ард үлдсэн тий яг нөгөө хар дарсан зүд чихэд энэ харт ул цодоо би нөгөө хадширхалтай зүдэн дунбцсан явж байгаа байхгүй тэгээ гоё санагдсан дээр анхнаа хүүхдүүдийн манай аав хэлжсэн нэг амьдрал ямар баян юм бэ гэж хэлжсэн үгийг одоо дандаа боддог шүү дээ. Одоо тэр үгэл дандаа бодогддог. Амьдрал амар гоё юм. Баян. Гэтэл их гоё. Гэтэл хүнд хэцүүгийн давсны дараа л тэр гоё зүйлийг улам их мэдэрдэм байх гэж бодсон. Магадгүй хүнд хэцүү зүйлүүд ч юм уу тийм сорилоод миний амьдралд байгаагүй бол би амьдралаас тийм сайн сайхан зүйлийг арай бага олж харах байсан ч юм шиг. Ягаад тэгэхээр туулж давсан бүхэн минь эргээд надад амьдрал гэдэг ямар их үнсэнтэй юм бэ? Амьд явна гэдэг чи ямар их хөв тохиол юм бэ? Чиний өнөөдрийн өглөөс ирээд хүүхдүүдээ үнсээд ээжтэй очиод үнсүүлдэг энэ их хөв цааш ямар их алдчихгүй их үнсэн юм бэ гэдгийг л улам их мэдрээл улам их нандгнамар тийм санагддаг юм лээ. Мэдээж ганц би ээжийн зовлонг бол амссан шиг амссан. Би хүүхд минь дөнгөж нэг сартаа олж яхад би өдрийн 3 ажил хийгээл өдрийн 3 ажил маань шөнийн 2 цагт тараад гэртээ харах гэхээр автобус зогссон. Нацаг дор чи номын сангаас цай 16 хүртэл алхна. Алхаал явж яхад оо төхөгч нь л яж яхад би айгүй хэсүүтэй. Хөхний суугаад жаал ингээл хувц нэтлээл гойцоор ойцоор бүр ингээд өвдгөө хүртэл шалбан орчвол найта хувцсан дээр дараалц та чичрээл ороод хөхтөөс чин сүнхөө хөөлчгүйгээл амдэржсэн тэр үе отохоор би тэр үед хүн нэр ямар их зовлон үздэм бэ юм хэв би ийм хүнд зовлон гэж юу н байдаг болов гэж тухайд үед бодчихсон. Агтал даваал гарсан. Тэгэл өөригөө залуу хүн гэдгийг эмэгтэй хүн гэдгийг мартатлаа би өдрийн 2-3 ажил хийгээл хөгөөсгөл ээжигээ ер нь ээж гэдэг хүн хажууж үзэл хүн амьдрд юм лээ шүү дээ. Тэгэл миний ээж чи миний хөгөөсгөж өгсөн. Миний хажууд ганц тэлхэх хүч болж ил. Тэгж амьдарч байгаа л хүүгээ 2 нас хүрэхээр хүүэр одоо энэ хүүхдүүдийнхээ авта танилцсан. Тэгэд аав нь байх хүүхдүүд маань аав нь болж ирээд миний хүүг өнөөдрийг хүртэл ингээд хойд аав нэм шиг харж үзэхгүй үсгсэнд нь би баярддаг байхгүй энэ хүүхдүүдийнхээ аав. Тэгэд танилцаж гарч ирсэн тэр үед ингээд би ингээд өмнө нь амьдралтай байсан, алдаа оноо үзсэн. Одоо ингээд хоёлоо хин хин ингээд амьдарч үзсэн алдаа оноотой байсан. Одоо хоёлаа ингээд нэг сайхан амьдарч үзье. Би ч бас ингээд хүнээр хайрлуулж үзмээр байна. Би ерөөсөй хайр мэдгүй зүссэн. Хүнээр хайрлуулах ямар гоё юм бэ? Хүнийг хайрлах ямар гоё юм бэ гэдгийг би чамаас л мэдэрч ийн гэж ингээд надад л миний амьдралд орж ирсэн юм шүү дээ. Тэгэл хүүд минь маш сайн байсан. Одоо ч сайн байдаг. Өнөөдөр миний хүүг өөрийн хүү шиг үздэгт нь би энэ хүнд миний одоо хоёр багийнхаа аавд би гомдож чаддггүй үргэлж уучилдаг дандаа талархалтай явдаг яа гэвэл миний хүүг яг л өөрийнхөө хүү шиг үзсэн. Одоо хүртэл миний хүү энэ хүнийг л өөрийнхөө аав гэж бодож өссөн нь би талархдаг байхгүй. Тэм ч үчир сайн муу алдаа өнө бүх зүйлийг нь би уучлах хайр хүрэх төр шалтгаан бол миний хүү байдаг. Тэгээ хүүгээ 2 настай байхад нь хүнтэйгээ суугаад би чинь 14 жил хамт амьдраад дахиад хүү охин хоёрын ээж аа болцоод ингээм амьдчихсэн шүү дээ. Тэгэл энэ хоёр муухай амтныг гаргаж өгснөө чинь төлөө ийм гурван сайхан хүү тэгээ миний өвгөд гэж хэлүүлэх
ийм амьдрал бэлгэсний чинь төлөө би чанд баярлалаа ч гэж хэлэх багтна. Би бол одоо Тэнгэрийн умдаг атгсан хүн шүү дээ гэж хэлдэг байсан. А гэтэл нэг л өдөр нэг өөрж юмсан эмэгтэй гарч ирэл би энэ хүнтэй чинь амьдрах гэж байгаа суух гэж байгаа. Та одоо гурван гурван хөхтэй төр ярьж одоо нөхрийн минь хажуудаа ойхоо бол гэдэг нэг үг сонсхол. Тага өмөрх шиг л болтгол юм билээ л дээ. Одоо чам шиг минь сайн ан байхгүй, чам шиг супер ээж байхгүй, чам шиг минь цаахан эмэгтэй байхгүй гэдэг ингээл чихэн дээр чинь цэцэг биш цэцэрлэг төрөл ургаж байгаа цагт эмэгтэй өөрийг амар гоё жаргалтай байна гэж бодоод явж байдаг. Яг жаргалтай байж тал гинтэл нэг өдөр ингээл тага өмөрч байгаа юм шиг болсон. Ажилгүй гэртээ сууж явах үед хүүхдүүдээ хараад гэртээ сууж яхад нөхөр маань тийм асуудал гараад явсан. Талхныч мөнгөгүй орхиод явхад хүнч гур хүүхд одоо яана гэж үлдээд юм лээ. Нэг сар станоо нэг урт хормогоо аваад хой хормогоо гэчэр хөж амдирж исэн. Яг тэр үед Аз болоход гинт эгэлдэл үз застуудаад хүүе та одоо өчнөө удаан ажиллаа гүгэртэс суулаа. Одоо ажил мэжлээ хийгээч гэнт. Тэгэл за ерөөсө тэгэд ажиллаа хийгээл харсан. Нөөст амар шок байгаа юм чи тэр чинь. 7-8 жил ажилласаа хөндөрцөн. Ажлын шок. Дээрэс нь би чин гэртээ суугаад Baby TV-гээс өөр юм үзээгөө суцсан юм чинь ямар ч мэдээлэл байхгүй, мэдээлэл байхгүй шок. Дээрэс нь амьдрал ингээд нөө нэг амар өөрөө гад жаргалтай гэр хэзэгтэй байсан гэж бодсон мэсэн хүмүүсэн тоо шиг ганцаараа үлдэхэд амьдралын шок болсон гэх нэг давхар давхар шоктой хэглэл зөхөй эфир анх гарч эхэлж байгаа байхгүй. Анхны өдрүүд амаргүй байсан би бүр ингээд яг ингээд ядж хахад ингээд эфирт ороод дөнгөж ингээд уцаа онготл чинь нөхрийн нөгөө хүн ингээд илтгэв юм би чинь Яна таныг зурагтаар харсан чи та ямар их гацж байна сэтгэл зүйн хямралтай болохоор ингэж юм уу өста нэр та яасан төвчээртэй эмхтэй вэ гэд одоо өрөвдөод байгаа юм уу доромжлоод байгаа юм уу яг тийм сэтгэл зүйн байдалтай гараад эфирт шууд мэдээ уншина гэдэг чинь тийм амар байдгүй юм биш хол хам чичэрнэ ингээл бүр ингээл нүд мүд улаагаад ингээл за тэгэл энэ үедээ би бодсон уучлаарай одоо бусдад автаж амьдраха болооч ээ анхаарлаа дулж байгаа заярлаа хэлсэн тэгэл Төмний нүдэн дээр чи гарч иж одоо яг яаж ийна гэж үртэлэл цаа окей болоо. Одоо ингээл тэгэл ер нь өрийг өөрчлөе гэж бодсон та. Тэг яаж юм нөгөө өөр хүн хараад хайрлаа дурлаа явсан хүн чи яг цагдлаад ачлаа гэдэг дахиад эфирт гараад ирсэн чинь. Чамаагад зурагтаар хараад дахин дурлаад чамаага болзон дөрж болох уу гэж асууд юм л шин. Одоо хой санагдсан гэхээс илүүтэй гутам санагдд юм л. Тэгэл бүх зүйлийг одоо яг дуусах хэвээр газар нь дуусгасан юм байна. А дуусах нь зүв байсан юм гэдгийг би яг тэр үед л мэдэрсэн. Тэгэд аливаа зүйлийг эхлүүлж болно. Алдаа хийж болно. А гэтээ алдааг маш хурдан зогсоох хэвээр байна. Алдааг бас давтахгүй байх хэвээр байна л гэж бодсон. Тэг надад нэг авууштай зам байдаг. Би алдаа хийхснээр мэдсэн л маш сайн хурдан гарч чаддаг. Алдаагаа бас дахин давтахгүй байх гэж хичээдэг нэг тийм замтай. Боддөг шүү. Өнөөдрийг хүртэлх миний алдаа юу байсан юм бэ гэж боддог байхгүй би. Уг нь бол хүмүүс болохоор аста амьдралдаа чи өчнөө алдлаа гэдэг байхгүй юу? Миний алдаа байсан байна. Акта буруу хүн сонгосон байна уу? Зөв хүн сонгосон байна уу? Өнөө төрөөд биш. Зүгээр л би алдаж л болохгүй гэдэг үгээр өөрийгөө хит их бүмбэлгэж, хит их ингэж өөрийгөө хүлж бааж амьдрснаас болоод би ер нь хамгийн гинэн, тэнэг, хүн таньдаггүй хүн болж хувирсан юм биш. Одоо би дүнүүртэй үзэхдэг гэхээр битийн хүнээс цухтажгүй битийн хүнтэй ингэж харилцаагаад тасал бүх хүнтэй харилцаж үзнэ. Бүх хүнтэй өөрийгөө гоё чөлөөтэй нээлттэй байлга уулзъя гэсэн хүмүүстэйгээ уулзж, найзлах гэсэн хүмүүстэйгээ найзлж явж сур. Хүн тэгжээж аль нь надад үнэн сэтгэлээсээ хандаад байгаа, аль нь намайг зүгээр л нэг шохорхоод өнгөрөөд байгаа гэдгийг ялгаж тань нь гэхээс ш хүн хүнээс цухтаж цухтаж явж явж байгаа л ганцаарцсан сэтгэл дээр хэн тоглоддог вэ? Хамгийн мэрэгчлийн өндөр төвшний хөвгөмсг нөхдүүд те өөрийгөө голохгүй хүн лөө халдаж чаддаг тэр нөхдүүд л тэр хүний талхаг илэрүүлж чаддаг байхгүй тэрнээс биш магадгүй илүү хүн чанартай ч юм уу те халдаж чаддаг уу эсвэл энэ хүн лөө халдаж ойрт харахгүй гэж өдөлж явдаг өөрийгөө голдгоо нөхдүүд нь эсвэл өстой нэр хинтэл л хинтэ харилцаа үсгээс урцсан хөвгөмсг нөхдүүд л тэр орон зайлуу халдаж чаддаг юм уу гэж амзаарсан шүү дээ өөрийнхөө амьдралаас харахад тийм болохоор би окей одоо энэс хойш Юусоо өөрийгөө барихгүй, ямар нэгэн байдлаар хичээхгүй, алдаа ононоос айж амьдрахгүй, ямар байна бүх зүйлийг хийж үзнэ. Гэтэ уг хүмүүжил минь, уг гаргал минь угаасаа намайг муу зүйл хийлгэхгүй болохоор зүгээр л ямар байна бүхнийг л хийж үзье л гэж бодсон.
алдаж л болохгүй шүү, алдаж л болохгүй шүү гэж амтан хүнээс өөрийгөө цэнэл, амтан хүнээс өөрийгөө холдуулаад ерөөсөө хүнтэй харилцахгүй ингээл өөрөө л нэг ингээл зүв цэвэр ариун нандин орчихвол айгүй зүв байх юм шиг санагдав. Тим хүн чи яадаг хүнтэй харилцаанд ороогүй хүн чи хин нэг нэг хүн сайхан үг хэлэхэр аа гэж итгэцдэг. Өөрөө нөх хүний үлсэн үгэнд автдаг шиг хин нэг сайхан хүн ингээд гой сайхан үг хэлэх юм бол аа тэрэнд нь үнэмшдэг. Тэг үнэмшснээс олоод ингээд тэр хүн сайхан сэтгэлээр хандаад сайхан ингээд харилцаа үсгэхээр алтан төрдөг нэг юм л байдалтай байснаа бидэн гутлаа. Окей. Миний алдаа бол хин нэгэн буруу зүрх хүнтэй учир сайн муу хүнтэй учирсанд биш байсан юм байна. Алдаж болохгүй гэж өөрийгөө хитэрхийх багалж хүлсэн юм байна. Юм хүлээсэнд амьдрсан юм байна. Ингэж ч болохгүй, тэгж ч болохгүй гэж бид нар ч айгүй хөөсдөг юм гэдэг. Тэр хүлээснээсээ болоод өөрийгөө хамгийн их гинт хүн болгосон юм байна. Одоо би алдаж болохгүй гэдэг энэ бодлыг хайна. Зүгээр л би өөрөө яамаар байна, тэгж амьдрмаар байна. Өөрийгөө сонсож амьдрмаар юм байна гэдгийг ойлгосон. Тэгэл яг энэ үед ойлгол өөрийгөө авч гарсан, өөрийгөө өөрчилж эхэлсэн. Өөрчлөхтэй юу гэдэг хүмүүс нэгдэгдэж тэмхтэй ч юм чинь гараал уруулаа бодоод хуцаа солиод би тэгж өөрчлөөгөө. Зүгээр л миний энэ доторхол өөрчлөх хэрэгтэй байна гэж бодсон. Зүгээр л гоё өөрөө тавар аршиж эхэлсэн. За энэ үед л нэг сайн нэг азралтай болсон тоо. Альваад нэг баг зуухгүй хүний өмнө ингээд дүр эсэхгүй амьдрах шиг сайхан зүйл байдаг. Өмнө нь би хиймэл дүр зүг бүтээгээдсэн да биш. Зүгээр л ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг өөрийнхөө төрлөх мөн чанараас өөр хүнийг бүтээх гээд яваад байсан даа л байсан юм лээ. Та нөгөө бүх юмыг хайрламаар, бүх юмыг уучламаар гэл хэлжсэн энэ үгийг нэ сонсоход хүртэл ингээд төрж байгаа надад төрж байгаа мэдрэмж их гоё юм нэг тийм 50 амгалан гоё мэдрэмж яваад байгаа юм л та. Гэхдээ энэ үгэнд хүрэхэд бас амар биш байх тийм үү? Яаж дасгалжуулсан? Ихэвчлэн хүүхдтэй аваад үлдчихэж байгаа эмэгтэйчүүд яаж юм гэхээр нөхөртөө уралж хомтохороо нөхрөө чадчихна гэд хүүхдүүдтэй уулзахгүй гэд хүүхдүүдэд давхар чадаад давхар сэтгэлзэн цохилтонд оруулаад байгаагаа ерөөсөй ойлгохгүй байх шиг санагддаг. Хүүхдүүдэд нь ямар хэцүү байгааг нь яагаад ойлгодгүй юм болоо гэж бодож исэн. Яг тэр бодол өөр дөр ирэхэд би яасан гэхээр нөхөртөө 1000 гомдож 1000 ингээд өшөрсөн ч гэсэн хүүхдүүдтэйгээ уулзахгүй чамаа гэж билж байгаагүй. Хүүхдүүдтэйгээ уулзах шүү. Хүүхдүүд хэзээ уулзна гэж тэрэнд нь авах хэрэгтэй шүү гэж хэлсэн. Тэр хүн ингэж хэлсэнд чинь баярлалаа гэж хэлсэн. Тэгэл одооч тэгэл тухайн үед ч одоо хүндцүү харилцаа хүндцүү байхад ч уулзчихлээс одоо ч уулзаж байдаг. Тэгэл одоо бол ингийн гоё найз нөхдөд харилцаа талбалцсан. Яг тэгвэл бид нар чинь салсан л бол ингээл өшөрхөл хоёр тиш хараад хорын хончин болох хэсгүү байхгүй юу да. Яг тэгвэл цагтаа сайн сайхан амьдэрч исэн. Амьдрахаа болсон л байгаа биз. Одоо энэ хэрэлт модалц өшөрх гэсэн үг юусе биш байхгүй да. Ямиг зөв жоохон хандлахаар тахгүй бол аста нэр надаа намайг хаявсан гэл ингээ насаараа үгүй ядаж явна гэдэг чи хүүхдүүдийн хүмүүжилд маш муу. Дээрэс нь өөрийгөө айгуугцоо уугаад байгаа байхгүй юу? Нэг тэр хүнийг чадах гээд байгаа ч биш. Тэгээ би яаж нэхэр хүүхдүүдэд амар тайван байхын тулд өөрийгөө дээрэс нь амар тайван оршуулахын оршиж байхын тулд аав нь уучлсан. Тэр хүнийг уучлсан. Тэгээд тэр хүнд үнэхээр би хайртай байсан л юм бол тэр хүнийг чархаад явах тэр замд нь саад хийхгүй л байлт. Намайг хаявчлаа гэж түмэн зарлж тэр хүнийг шившиглээгүй. Зүгээр л нэг нуруутайхан шиг үлдсэн. Одоо бол бид нар зүгээр л ингэ сайхан. Яг л хүүхдүүдийн аав, хүүхдүүдийн ээж шиг харилцаатай байдаг. Тэр нь ч бид нартай амар амар байдаг шүү дээ. Хүүхдүүд маань хамгийн гол маш тайван байдаг. Хүмүүс юу гэж хэлэх нь хамаагүй. Зүгээр л миний гэр бүл, миний хүүхдүүд амар амгалан байхад болоо. Би өөрөө аз жаргалтай байхад болоо л гэж боддог шүү дээ. Угаасаа нэг сайн ч авсан, муу ч авсан, амт үний хил амнаас айхын бол ерөөсөө түм янзын хил ам угаасаа л ярьж илвэн. Тэгэхээр би одоо юу бодсон гэхээр би надад нэг бусдад өгөөд авах зөвлөгөө өнтер байхгүй зүгээр л юу гэсэн хэрэг зүгээр л өөрийгөө битгий гээ. Бусдын төлөө битгий амьдар. Тэртээ тэргүй эмэгтэй хүний төрлөх мөн чанар нь хангалттай бусдын төлөө байдаг. А зүгээр өөрийгөө гээтлээ бусдын төлөө амьдарч хэрэггүй байхгүй да. Өөр хөөхтэйхэ төлөө байсан ч өөрийгөө бодох цагаа гарга. Өөрийнхөө дуртай зүйлд цагаа гарга. Өөрөө хэн бэ гэдгээ марттлаа битгий зүтдэг. Хэрэгтэй юм шиг нөхөр минь хүүхд минь гэж гүйчээ дараа нь өөрийгөө баахгүй болтлоо чиний төлөө гэдэг ингээд бусдад ялгархах хэрэг баахгүй болчихж байгаа байхгүй. Тэгээ би яасан гэхээр өөртөө хэлсэв. Өөрийгөө марттлаа бусдын төлөө зүтгэсэн чиний охил гэж хэлсэн. Намайг нэг хүмүүс их алхдаг байсныг мэднэ. Гүрд аваад алхчихад аа тандаа алхдаг гэж зураг аваад алхал. Би амар эрүүл мэндэ бодоол үгүй бол фитнес хийсэндэ алхаад гэсэн юм шиг тий. Яг үнэхээр би мөнгөгүй байсан. Таксины мөнгөний мөнгө байхгүй, автобусны мөнгө байхгүй.
тэр мөнгөө таксинд өгдөг 3000 төгрөгөөрөө 70000 төгрөгөөрөө хүүхдүүдтэй талхаа аваад тарихын дээрсэн. Үгүй бол гурлаа авчаад талхаа барьж идэх надад дээрсэн. Эдийн засгийн хувьд цалингийн зээлтэй бүх байр гэрэл мөнгөө өгчгөр надад яг хоолунд нь 230000 төгрөг үлдээд би яг 230000 төгрөний цалинтаагаар 6-7 сар амьдарч ирсэн байхгүй юу? Чанга байсан. Акти бүхэн шунаагүй шүү. Яан амьдрал хүнд байна мэн. Эсвэл хин нэгнээс надад мөнгө зээлээч гэж явж үзээгөө. Би ер нь найз нөхдөөсөө амьдрал хэцүү байна. Мөнгө төрөө зээлээч гэл ахчихсан нэг мөнгө төрөө зээлэл ингэж яваад дургу. Яаж 230,000 төгрөгийг 3 хүүхэдтэйг амьдралтайгаа хөрөх байл гэж бодож амьдэрсэн. Тэгэл хоолндоо хийсэн чинь нэг зовлон болгож биш тий. Нэг чаргал болгож бусдад нэг хэрэгтэй юм өгчих юмсан гэл. Алхахтаа хүртэл алхах амир гоё. Өрөөгөө чагнадаг. Алхах амир гоё. Орчин тойрны ажигладаг. Өөрөө нэг юу илээ гэж зэрэгцүүлэхэд хүрэх. Ялангуяа эгтэрний гүр даваал алхаж явах тэр мөчөд бүх юм ингээл гүрний дээр гарахд бүх ингээл уртах юм айгүй гоё жижиг хэн харагддаг. Ойртох тусам томроод ирдэг. Бүх зүйл жижигэрч харагдах үед юм. Нэр асуудал юм жижиг хэн штэ гэж боддог байхгүй. Тулсан байхад амар том байдаг байшин холоос харахаар жижиг юм байдаг штэ. Яг тэр шиг асуудал ч гэсэн яг л тийм. Тэгэл алхаж явахтаа хүртэл ингээл нэрэгцүүлэл явж явах гоё байдаг учраас би яана би автобусны мөнгөгүй алхах чинь гэж өөрийгөө боддгоо. Харин би алхах юмр сайхан бэ гэж хийж байгаа үйлдэл болгоноос сайн сайхан зүйлэг мэдрэх гэж алхдаг байхгүй. Тэгэл бүх зүйлээ ингэж хуургаж батсан. Надад 230,000 төгрөгөөр 6-7 сар амьдрах амар байгаагүй ч гэсэн одоо атхад зүгээр айгүй гоё өөртөө танилцах, өөрийгөө илүү ихээр таньж мэдэх, өөрийгөө нээх, өөртөө тэлхэх зүг хүн тийм гоё үе байсан санагддаг. Тэгээд мэдээж амар байдаггүй ээ ганц би амьдрал. Тэр зөвхөн 3-4 хүүхдтэй ганцаараа үлдээд амьдралаа авч явах амар байдаггүй. Гэхдээ хин нэгэнд ялрахчаар тэр ачаа хөнгөрөхгүй шүү дээ. Эсвэл хин нэгнийг буруутгахаар тэр ачаа хөнгөрөхгүй шүү дээ. Тэгэхээр яаж өөрийнхөө ачааг хөнгөлөх вэ гэхээр зүгээр л бусдыг уучлах явдал байсан. Зүгээр хайрлах явдал байсан. Хөрх идэв өөр нэгэнд дурлчаад ядаж яваа байлгүй. Яаж өөрхөнд дурлчаад дахиад дурлаагүй хүнтэйгээ амьдрах юм бэ? Тэр хүн хэцүү л байгаа байлгүй гэж бодохоор өөрөө ирэхгүй нөө хайрлалтай байсан болохоор өрөвдд тем билээ. Тэгээ уучлалт юм билээ. Нэг л өдөр окей. Одоо би чамаг уучлсан. Наадтай хоёлаа дахиж муу муухай үгэлжсэн. Нэг элдүү талаагаар хэлэхгүй. Би чамаг уучлсан. Одоо зүгээр л амтрий. Зүгээр л аав хийж болоод амтрий гэж хэлсэн. Тэгсэн чинь нэг их ачаа хөнгөрөөл явцсан уу? Амар хөнгөрсөн. Бүр дотор уучлах шиг болсон. Миний ачааны бараг 80-90% нь уучлах чадахгүй бухимдаж бачуурч явсанд байсныг би тэгэхэд ойлгосон. Тэгэл хүнийг уучлах шиг сайхан зүйл байдг юм. Хөөхэд тэгэд алдааг нь хүртэл ингэдэг хөргөдөө гэж бодчихор хүн өрөвдөд идэв чинь. Одоо би тэр хүнийг амар хөгийн мөгийн инээтрэ гэж юм боддгоо шүү. Өөрх амт. Жохон дурламтхай. Хөнхөн. Нэг маш сайн аа. Маш одоо зөөлөн хүн. Анх надад дурлаад над руу татагдчих та ямар байсан бэлээ. Яг тэр цангаа тэр үндэ гаргаж байгаа шүү гэж бодохоор өөрөө өрөвдөд юм бэл. Тэгэл явуулсан. Тэгэл уучлсан. Хоёр хүүгээ загинд зандарч үтсэн мөртлөө миний том хүүг загинд зандарч үзээгүү. Миний хүүд нэг хатуу үг хэлдэггүй. Ямар сайндаа би хүүдээ 13 настайд би хүүдээ хэлжсэн байхгүй анх энэ миний хүүгийн төрсөн аав нь биш юм аа гэдгийг хэлжсэн байхгүй. Тэгт манаа хүү гайхажсэн шүү. Тэгэд амраатай миний энэ хүн тэр миний хойд аав юм уу гэд харин тийм ээ миний хүү ийм юм учиртай гэсэн чинь манаа хүү ингэж хэлсэн. Ийм хойд аав байт юм уу гэхэл хоолон зэгрээ нүдмэс сэлгэмжсэн байхгүй миний хүү. Тэгж хэлэхэд нь би баярлах шиг болсон. Ягаад гэвэл миний хүү тэр хүнийг хойд аав гэж бүрөөсөө мэдэрч байгаагүй байхгүй. Өөрөөр хэл хойд аав гэдэг л амар хатуу хэцүү амар амтан байдаг гэж боддог байтал миний хүү ийм хойд аав байд юм уу гэд миний хүү нүдэнд нь өлмс сэлгэнжсэн нь бодохоор би энэ хүнд талархдаг байхгүй. Ягаад гэвэл тийм аав байсныхын төлөө би нөхөртөө баярладаг. Тийм хүүгээ байлгасныхын төлөө би баярладаг. Тэгээд тэр хэрээр би уучлалт чадсан. Өнөөдөр сургуульд явхад нь хүртэл төрсөн аав нь биш энэ аав нь л миний хүүг нисгтэр гаргаж өгөөд сайн сайхан үгээ хэлээд миний хүү хавийн хүү шүү миний хүү сайн явах хүчтэй шүү хавийн нэрийг гаргах хэрэгтэй шүү аавын хүү муу явах хүчтэй шүү гэж хэлээд үгээ хэлээд гарах миний хүүгийн нүдэнд л үс сэлгэнэл гарч явж исэн тэрийг бодоход надад сайхан тэр л намайг гоё сэтгэл дүүрэн болгодог тэгээ нөө ухаантай юм чи яг алтай ээж болно өдгөө цан гаргаж болно тэгэл ухаан тэгэл үлдтгэл юм байна та тэгээ тэрэнд нь талархаад би хүү баярлсан шүү гэжэлдэг. Тэгээд дандаа сайн сайхныг хүснэ. Ер нь би хэнийг ч хэлсэн гэсэн надад ямар ч муу зүйл хийсэн хүмсэн тэр хүмүүсийг зүгээр л хайрладаг, уучлалцдаг. Ягаад гэвэл өөрийгөө амраалахын тулд
та бол торгууд гүнжи удам гэж хэлэгддэг тийм үү? Аа. Энэ талаар ярьж байгаа шээ. Аа, ээжийн хатлыг ярих юм бол манай ээж маань одоо торгууд их нүүдэл гэж бид нар мэдэн тий. Одоо домогт нөгөө хар нүүдэлч гэж ярьдаг, их нүүдэлч гэж ярьдаг. Аа, их нутгаа тэмүүлээд гарахтаа гурван улсын нутаг дамжаад нүгээд, буцаад гурван улсын нутаг дамжиж нүгээд буцаж их нутгаа зорж ирэхдээ тэн хагсаас илүүгээ алдаад нутгаа зорж ирсэн хүмүүс байдаг. За энэ нүүдлийг удирдсан торгуудын шэрэн ноён гэж байсан. Энэ шэрэн ноёны удам буюу хамгийн одоо 6 дахь үеийнх нь Мишигдорж гэж вангийн охин. Мишигдорж вангийн хамгийн отхон тайж Янгу гэж тайж охин. Тамхтаа одоо энэ торгуудын ван хүний отхон тайж охин охин бол манай ээж л дээ. Тэгээд отхон тайж охин ганц охин. Тэгээд отоогоор бол одоо торгуудын Мишигдорж ван ноёны удмаас одоо үлдсэн сүлчийн торгууд Монгол одоо торгууд гүнж болж байгаа юм л да ээж маань. Тэгээд энийг бол багад нь их нууцладаг байсан бол одоо цаг үе сайхан болоод түүх удамсдраа нэг ил сайн судалж гаргаж ирдэг ус энэ үед ээж маань түүх тодроод одоо ээж маань торгуудын гүнж гэж хүндлэгддэг нутаг усныг хүндэлдэг эрдэмтэн судлаачд маань ч бас энийг гаргаж ирээд их одоо ярьж хөөрж судалж мэдээж одоо баримтат кино хүртэл одоо хийхээр ингээд яриад судлаад хийж байгаа юм хүн байдаг л да. Манай ээж 3 настай байхдаа одоо манай ээж Шинжаанд төрсөн шүү дээ. Шинжаанд төрсөн. Тэгээд ээж маань одоо ээжийн маань ээж нь охиноо 3 настай байхад нь аваад ховтын болгоноор одоо хил давж орж ирч их нутгаа зорж ирсэн байдгийн. Тэгээд энэ үед ээжийн маань аа болох одоо торгуудын ван ноёныг хятадуудад хорлогдсон гэдэг. Ерөнхийдөө Мишигдорж вангийн энэ хүүгүүд нь тайж хүүгүүд нь бүгдээрээ ингээд хорлогдоод бүгд ингээд дууссан байгаа юм л да. Тэгээд энд Мишигдорж вангийн нэг хүн одоо нөгөө торгуудын Гачин гэгэн гэж хүн байсан. Тэр Гачин гэгэн гэдэг хүн нь болохоор за одоо цаг цөөн болж байна. Манай удам судар одоо ингээд сүрэхэд төгч байгаа учраас бид нар манай одоо цаг сайхан болтол манай удамаас хүү төрөхгүй дандаа охин төрж явах болно гэж альцсан гэсэн Гачин гэж юм. Тэгээд яг тэр ясаар одоо тэр хүүхдүүдээс дандаа охтуд төрсэн байдаг. Нэг нэг охин төрж үлдсэн байдаг. Нэг нь одоо энд Өвөр Монголд Шинжаанд байдаг. Манай одоо ээж нэг үеэл нэг торгууд гүнж бий. За Монголд гэвэл манай ээж маань байгаа юм. Тэгээд үнэхээр ээжээс маань хойш одоо цаг сайхан болоод ээж маань одоо өнөөдөр автоман гэрлээ дүнөр олуулаа болоо. За тэр Шинжаанд байгаа одоо үеэлэгч маань бас ээж маань үеэл торгууд гүнж нь бас одоо ингээ өнөр олуулаа сайхан амьдэрсэн байдаг. Тэгээд ээжээс маань хойш олон ингээ хүүгүүд төрчихөж байгаа шүү дээ. Тэгэхээр үнэхээр Гачин гэгэний айлцнаар бол цаг цөөн болтол энэ удмыг ингээ үлдээхийн тулд огтуд төрсэн байдаг. Тэр ганцхан цогтуд нь өнөөдөр ингээ нэр төртөө устай хорндоо хийж бүтээсэн зүйлтэй өсөгсөн хүүхдүүд нь бахархалтай ингээ сайхан явж байгаа гэж боддог. А манай аавын талих болохоор аавын манай аав одоо таншигт төрүүлж барилдаж төрүүлж исэн улсын зам цолтой авгур химэн олондоо алдарсан юм лусан дорж гэдэг хүн байсан. Тэгээд аав маань айлын ганц хүү. Тэгээд аав маань бас намайг их баг бахад өнгөрсөн л дээ. Манай ээж чинь 40 настай 9 хүүхэдтэй ганцаараа үлдчихсэн мэдээ. Одоо бодохоор их амар. Би хамгийн бага нь 3 настай, манай хамгийн томогч 10 дугаар ангийн ингээд ийм хүүхэдтэй 9 хүүхэдтэй ээж маань ганцаараа үлдээд өнөөдөр 40 гаруй жил бид нарыг өсгөж ганцаараа амьдэрсэн байдаг л дээ. Ээж маань мөнх шүү дээ. Тэгээд гоё захиа очдөг байл. Дараа нь зэ нэг цогтос уншиж яхад гоё юм уу гэж бодоод захиа очилт гэж. Тэгээ хаяа очихоор авдгийн. Тэнд нөгөө доктортой захитал нэх гоё санагддаг. Тэгээд би нэгсэг нөгөө нэг ийм нэг аюу өрнөлийг та нар ингээ хажуудаа байгаа ээжтэй захитлчээд хүүхдүүдтэй захитлчээд тэгээ одоо бас нөгөө охиндоо хаяа нэг захитлчтэй байхгүй юу. Тэгээм доктор авцсан. Тэгээ тэндээ хадгалчтыг. Тэгээ дараа нь охиныхоо тухай битсэн. Охиндоо хэлмээр санагдчихсэн өгнүүдэд битсэн. Охин маань том болоод байна шиг гэж хэлдэг. Хамгийн үнцэнтэй бэлдэг тэр л ах лөө тий. Бүх зүйл мөнх биш, бүх зүйл цаг хугацаатай тий. Цаг хугацаа өнгөрөх тусам урдны юм бүхэн гой дурсамж болж үлдэн, сайн уу бүхэн та дурсамж болж үлдэн. Тэгэд тэр үнцнийг нь хадгалж үлдэх гол нь гой цагт юм шиг санагдаад. Миний ахын гороо үгтэйгэ ирүүлэн сурлах юм уу гэж болно анхаар сайн хүн болгоод авбал алдахгүй. Өөрийнхөө эрүүл мэндэд сайн анхаарч яваарай. Ээжийн ахын цаг ямар
ээжийн нэг цаг ямар ч бухан ивэж явна гэдэг ээж нь итгэж байна. Сард нэг удаа. Сондой цагаан хил амнаас хамгаалах ном уншилж байгаарэ гэж хэлсэн хөөргөн захиасаа тийм. Амралт дунд цагийг тогтмол хуваар гаргаж тогтмол хэрэгжүүлж байгаарэ. Жаргалыг хүсвэл эрүүлэг хүс гэдэг шүү гинэ. Одоо үнэхээр гой сургаалаа. Захиасаа бичээд үү. Тэгэж яваад харинт. Энэ бол хожим уншвал бүр л их гой үнцэтэй болно да гэж бодоод тэгээд энийг нь хадгалдгий. Одоо харин сүүлийн үед бас бичээсэнгөө одоо нэг ээжээр захиалчилж авна. Санахдгийш. За ээжийн захаан дээр эрүүл мэндтэй анхаараараа гээд захиж битсэн байна. Ээжийн захиасыг би илүүлж байгаа гэдэг. Аа одоо харин тэрэн дээр нэг жоохон тийм л байгаа. Гэтэ яг нь ажил амралтаа зөв зохицуулахгүй бол бас болохгүй. Ээж маань яг нөө тэгээ захиад ирэх хэрэг. Би ч нэ байж алд гин гин амир амир өмцөм өвддөг. Тэгэл тэрнээс болсон мах л да. Тэгэл хөрхи сүлдээ хамгийн сүлд нөө бүр нэг 11-д 2-т хаалганд орцсод гарч ирсэн чи ээж. Би сүлдээ нөө хилж мэлдэггүй шттэ. Тэгэл чимэг очиод орцсон өвддсэн. Хаалганд орчод гарч ирээдсэн чи. Гэхдээ чи нэрээс та дандаа өвчтнөө нуудж идэг, зовлонгоо нуудж идэг чи юу н хайшаа ямар сайн нөөхд вэ гэд. Уу одоо та ирээд идгээч хэм биш. Та ирс гадаас эмнэлгийн гадаас сулаа гэж тэгэл ямар би идэгч юм ший. Тэр их хэлж яах вэ? Нэг өдөр чигсэн таны бүтнээр тоохно гэдэг. Юу гэсэн үг юм чинь те? Чамаг би одоо хэрэг өгцсөн бол ингээд хөрсөн цогц үнсээ зогсож яах вэ гэдэг. Тэгээд би тийм ингэж муухай зовлонгоо нууж яа, бас юм чинь нуух юм байна, эцэгтэй ярих юм байна, ярихгүй юм байна гэдэгжсэн аахгүй. Тэгээд нэг гарч ирсэн чи тэгчихэж илээ. Миний охин одоо ороагүй хаалгаа үлдөө гэсэн зогсож ирсэн. Тэгээд нэг яас юм сүлд гэдэг. Өдөж ирчтэй мэт чинь хамгийн ихний хаалган дээр бол нэг гэдэг юм болоход хүн айд хэл юм байлээ. Тэгэл баг амтгаарч ирэх болов уу ингээд өвчтэй болов уу гэж төмөйн боддог юм асуу дээ. Цаа цагт нэг олон жил найргүй явцсан ядарсан учраас. Оо гэсэн нэр цаас бүтэн наркост авах юм чи цаас нэг сайхан унтаад гараад ирэв тэгээд би нөө өөрийн аягч жолооддаг байхгүй юу. Аливаа зүйлийг хүнд хэцүү гэдээ ойлгоч хордлох юм чи төгшдөг айдаг тий. Зүгээр л хүн өөрө бодлын амтан байхгүй юу. Ямар бодол бодно тэрний хаа нөгөө үр дүнг амсаад байдаг учраас айж төгсчихээр л надад нөгөө нэг айдас би болоод идэв учраас тэр айдсыг би бодлоор арилгаж байгаа хэрэг. Тэгэхээр зүгээр хаалганд орох гэж тий тэнд нэгэн там хавдрах холоо зогсчихж басан гэдэг ачиг заа нэг сайхан унтчаа гараа дэрэ гэж бодож өөрийгөө тайлгарладаг хүн хаврлах л да. Гэтэ би зүгээр л тэгэл имиг тийм хөнгөнөөр давж толгох төртэй. Хүн бодлын амт учраас өөрийгөө нөгөө яана би ядарч яана яана би зовж ин гэхээс илүү тий би ямар гоё яана амьдрал ямар гоё юм бэ би ямар ад жаргалтай байна гэж бодож амьдрахаар хараайн да тэрийг дагаад ясгарч байгаа даавар хүртлөөр тий. Энэ болгон нөгөө нэг гой зүв эрэг бодол маань намайг санаасаа л эрүүл байлгаж чаддаг гэж боддог шүү дээ. Сүүл үед гой өвдөхгүй байгаа, эрүүл байгаа. Одоо л холоос өгөө тань төрснийг ч тооцвол тий. Та нэг ярилцсанда бас амьдрал одоо нүүрэнд нааж амьдрахыг хүсдэггүй гэсэн. Тий. Үнэхээр таныг харахад бол та гэрэл гэдэг юм хэлээ л дээ. Тэгэхээр нөгөө хүний бодол нүүрэн дээр харагддаг юм шүү гэж би бодлоо. Тэгэл би харин нөгөө нэг бодлын амьтаа уулзраас юу бодно түүнийг хураана юу тань түүнийг хураана гэдэг шиг юу бодно царайд тэрэл гэрхэлтэй тий тэрнээс би жаргалтай амьдрал би миний амьдрал сайхан байгаад байгаа учраас би гэрэлтэй л энийгэл байгаа юм биш зүгээр л би бүх хүмүүс сайн сайханаар хувиргаж харж чадчих байгаа учраас инээж чадаад байгаа юм шиг гэтээ тэр инээмс гэдэг нь хурамчаар гарддаггүй чин сэтгэлээсээ гарддаг учраас миний хоёр талд амар өрчлөө гарддаг гэдэг. Ингэж инээд нь шээрэн. Та гүргэр отока гэдэг. Одоо тод тодтолтой тийм үү? Яа энэ нэрээс чи ямар муухай байх вэ? Яа. Хизэнэс гүргэр гэдэг тодтол нэрнийхээ өмнө авсан бай. Ер нь жоох байх юм байна. Хүүхэд авахаас авах тийм үү? Нэг жоох юм болохыг гүрэждэг гэдэг манай. Энэ нэстэ амар гүргэр гэл манай их жахнаар тэгдэг байсан. Одоо ч бол юм тийм. Тэгэл ямар нэг юм болоход тэгэл өвчин зовлон болсон, ямар нэг юм болсон ч тэгэл гүргэл гарч ирдэ шүү дээ. Хүү 9 дугаар ангиас авах шийдэжсэн мөнгө аваагүй гэд та нэг хэлжсэн тэгээд тэгээ бодход таны үеийн 9 дугаар ангийн хүүхдэд одоо жишээлбэл цагийн ажил хийх боломж боломж харцсангүй хомсоо хадаатай харьцуулахад гэхдээ та яаж болоход гэсэн тий. 9 баг хүүхдтэй үлдсэн тэр одоо ээжийн одоо нүр их хөдлөмөр хичээл зэтгэлийг та харж өссөн учраас дахиж зовоохыг хүсэхгүй байгаа учраас тэр багаасаа хичээгээд байж тээ тийм үү тэгээд байж тээ. Тэгэхэд Аз улсад нэг би хэлсэн шүү дээ. Би их сайхан найз нөхдтэй олон сахах хүч нартай. Энэ хүмүүс ийм л донд юм байхгүй юу?
Тэгэхэд манай аавын найз Ваня гэдэг нэг хаа нэг тэр үед энэ Ямаха гэдэг нэг цахилгаан аргуу. Цахилгаан хөгжим өгсөн. Тэр үед чинь цахилгаан хөгжим гэдэг чи одоо нүдний юм байлаа шүү дээ. Тэр нэг Ваня ах юм авчирад өгсөн тэр нэг Ямаха аргуу нэг гөөмий хоол олж ийдсэн би тэр үед. Урлагийн үзлэг болсон ч нөгөөтхөө авч ичэл дараад та гоцл номер болоод тэ өндөр анаа авчин. Энд тэнд ингээд нөө нэг амралтын өдрүүдээр энд тэнд өдөрчлөг зохион байгуулж өгдөг. Тэр нөө намайг чи хүүхэд гэж болохгүй нөө нэг нөгөө хөгжмийн аачил тоглохоор чинь цахилгаан хөгжмтэй үдшилэг гэдэг чи амар тансаг тэр үед. Тэгээд нөгөө их жахийн ажлын газрынхан нөгөө нэг үдшилэг зохион байгуулна гэж тэгээд намайг дотоод хөгжим тоглоулна. Тэгээд аргоно тэмэрччихэл хөгжим тоглоод тэгээд нэг 1000 төгрөг 2000 төгрөг болно. Тэгээд нөгөөхөр нөө формормо авч өмсөл нэмэрлээд бас ээжтэй нэг ганц хоёр нэмэр болдог гэсэн. Тэгэл зуны амралтаар нөө нэг цэцэрлэгт нөө хөгтийн нөө цэцэрлэгт асрагч энэ угаагч энэ хийж үзчихсэн. Дараа нь цэргийн сургуулийн нэг цайны газарт манай эгчийн найзуд нь бас нэг цайны газар ажиллал тэр цайны газарт нөө хуушур мошур нөө бэлтгэх зинтер хийж үзсэн. Ер нь 10 жил байхасаа ахвал тэгэл ер нь зөний амралт энэ төр дээр ажил хийж үзчихсэн. Тэгэл ер нь хийж үзээгүй ажил хавртаа. Тэгэ нөө оюутан багтаа хүртэл юунд нөө нэг семогод диско баарнд ингээл зөөгч хийгээл зөөгч хийжсэн чи дараа нь тэр нэг казинод нөө тоглоулагч бэлдэж ингээл хүүхдүүдийн нөө нэг шууд 5% цэжэр бодуулж нөө хөнзөр мөзөр холжмал сургаал ингээл тоглоулагч нэг сургалт явагдал тэр сургалтанд нь хамраад казиногийн тоглоулагч хүртэл хийж үзээл тэгээл юу нэг олон янз юм хийж үтсэн дээ. Тэгээ тэр болгоноос дандаа ингээл нэг чадамжуудыг ур чадвар үүдэг авчихсан. Бүх зүйлүүд надад энэ туршлага болж исэн. Бүх зүйлүүд чадамжийг өгж исэн. Хизээ хоол хийж сурахад нэг хушрын ганцанд ажиллаж исэн туршлах хэрэг болно. Хизээ хань хүүхдээ гэрте асарж яхад хүүхдийн цэцэрлэгт нөө хүүхдийн те огон огон баас угааж исэн тэр үе манд хэрэг болно. Шал угааж исэн хэрэг үе хэрэг болно. Тэгэл нөгөө хийж үтсэн, туулж үтсэн бүх зүйл хүний амьдралдаа хэрэг болж байгаа учраас ер нь олон зүйлийг л таньж мэдсэн юм байна, хийж үтсэн юм байна. Тэгэл нөгөө нэг зүгээр сууж үзэгүү. Тэгэл оюутан багта би ч бүр ингэ одоо энэ жүжигчин үлзийхүү энэ чинь тэр үед одоо хошин шоу ганцхан л хошин шоу байла өнгөтэй нэг гэд өнгөтэй нэг хошин шоунд би бүжгэлж хүртэл явж байлаа шин сонирм байна. Тэгээд ажил хийж явж байсан өнгөнт юу ингээд бүжиг мүжиг болоо явчих гэдэг хүмүүс гайхаад юусэн те чи чи соёл урлагийн сургалт байгаа юм уу чи нөө жүжигчтэй ингээд бүжгэлж мүжиглээ яваадсан яасан хизээ савнда сэтгүүлчилсэн гэдэг тэгдэг байхгүй гэтэл чи би уг шал өөрөөр сураад байгаа мөртлөө тэнд театр театртгүйгээл очицсан ч байхгүй тийм сонирхол аргагүй таатай шүү дээ. Пантомим театрт ингээд дагалдан жижигч мүжигчнэрээ гүгээд очицсан тэндээсээ дамжуулаад ингээд жижигчтэй хамт бүжгэлж мүжиглээл хошин шоуны бүжгч мүжигч болцсон ч явж явах шиг 9 жил юм хийж утсан мэдэн шүү дээ. Адал явдалтай. Дахиад нэг амьдрал баян амар олон өнгөтэй. Тэгэл та ангиас сольж болно шүү дээ. Сургуулаа сольж болно шүү дээ. Тэр үедээ бол. А гэхдээ л нөгөө аав ээж ах их чи өгнөөс гардггүй нэг хүмүүжлтэй. Тэх ёстой гэсэн мэл тэр замлараа л явдаг. Нөгөө ёстойгоор л яваад байгаа шүү дээ. Тэгэл. Магадгүй та жүжигчин болсон бол өнөөдөр ажиллаа орхихгүй байсан байхаа тийм үү? Харин ч та магадгүй шүү. Нөгөө нэг тэрэндээ яагаад гэвэл их дуртай байсан учраас өөрийгөө олдсон мэдсэн тэр юугаа мэдэрч байгаа бол тэр нь хаях сэтгэл төрөхгүй байсан байж магадгүй ингэж зүгээр боддгийн. Та түрүүн хийж үзсэн олон ажилласаа олон туршлага хэрэгтэй зүйлийг өөртөө аваад үлдсэн. Ингээд хэвлэл мэдээллийн салбарч магадгүй одоо эргээд харахад танд бас нэг туршлага болоод үлдсэн байна тий. Тэгэл байх уу? Маш их туршлага. Тий. Би ариун бац хэрэлтэй ярихтаа асууж ирсэн таныг тэгсэн чинь маш өсгөрөөдөөтэй сэтгүүлч тухайн үедээ санагдчихсан учраас би айгүй удаа хамтарч ажилласан гэдэг. Өө ямар гоё юм. Тэр мундаг хүнээс тийм үг сонсно гэдэг чи өстэй гоё шүү. Би болохоор эсрэгээр харин ариун бац сахирлыг миний амьдралд маш тийм гоё одоо хүч өгж төлхөө зөксөн бас их дэм болсон хүн гэж боддог байхгүй. Ягаад гэхээр нэл хүүхдтэй дөнгөж нэг сартаа хүүхдтэй ингээд ажилтай ингээд давхар ажилтай авсан цалин ажилд хүрдгүү байх яг ийм үед намайг дуудаад ажилд авсан байхгүй. Олон тул ахсагаар ажиллаач гэдэг. Би нэг ажилда эхлээ манад ажиллаач гэдэг. Би нэг үндэсний телевизэд ажиллаж байгаа гэхдээ ингээд юу гэв нэгсэн чи одоо нэлх малх хүүхдтэй бол тэд хахсагаар л ажиллахгүй. Сэтгэл би бол чамтай одоо цаг маг бүртгэж биш. Чи чиний бүтэмжээр ажиллана. Чи дэ зөте чиний гарын үзрээр хийх ажил болох юм бол тэгэл окей давай чи л хийж чадчихвал би бол цэлнэн хүүхэд явах юм байхгүй гэл. Анх яг энэ үед надад айгүй гой санагдал би хүүхдээ 14 хоногт ээжтэй орхиод ажил хийж эхэлжсэн байхгүй юу. Тэгээ миний амьдрал айгүй тэмнэх гой дурсамж үлдээсэн захирлуудын нэг штэ. Олон газрын удирдлагта би таарч исэн гэхдээ ариун бат захирал шиг тэмнэх гой
мундаг тийм нэг хүнлэг сэтгэл үлдээсэн тийм турсамж их авар гэж бодъё. Яагаад тэгэхээр дөнгөж төрсөн 14 хоногта би ингээл амар их сүутэй хөхний сүгэ дилдэггүй. Би нэг сонин турсамжтай. Жарлан дарж байгаа л би ингээл хөхөөс хаадаг байхгүй юу? Бүр чинээд болохоо гэж авч заримдаа нохувц нэвтрээл ингээл гоожоод ингээл хөхнээс угооч чинь тэгэл өө нэр чи чи хөхөл илүүлээ гэдэг харин тийм ингээл тэнийг удаа нөө жарлан дарцсан хөхөөс хаажхад би нүн түгчгэ мартчих. Тэгээ түгчгэ мартсан жарлан хөхөөс хаагацсан чинь цахирал ороод ирдэг байхгүй юу? Өө яана гэж сандарсан чи хүү чи чинь юу чи чинь жарлан хөхөөс хаагаад байгаа юм уу? Карантер харин тийм ингээд ягаад магад ядчих нөө нэг өөр газрын офис болохоор чи надад өөр нэгсэн аяг маяг байхгүй нөө нэг би шууд карантер руу саажсан байхгүй тэгэж юу гэсэн үг юм бэ? Энэ үнтэй эрдэнэ чи энэ карантер руу жарлан цус саана гэж өстө тийм байхгүй штэ. Аль чи миний өрөөнд ороод хөхөөсаа гэд. Үгүй яах юм бэ цагралаа болохгүй болохгүй яах юм гэсэн чи. Гү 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 чи өстө бүр би ингээд өвчтэй хүн байхгүй ингээд надад дотрийн өвчтэй ингээд хөхний сүв маш сайн гэдэг. Чи бүр надад ингээд энэ асгаж байгаа хөхний сүвгээ надад өгчөдхөө болох уу гэн. Хүй та ууж чадах юм уу гэсэн чи. Гү би бүр уумаар энэ чи өгнө гэвэл би уумаар энэ. Чи миний өрөөнд ороод ингээд миний аяганд цаагаад өгч. Би ингээд чамаг ороод ирэхэр чи би гарч чий гэн. Йоо тэгээ над чиг тийм хүн байдаг болов. Би тэгээ санаа зовсон ирнэ. Айгу гой сүлдээ амир давцсан сая хаалга тагцсан. Хөхөө саяг. Тэгээ ларимтлэрсэн чи. Оо цаа гэл гарн тэгэл аяга өгчөл гарн би аяганд нь хоёр аяганд нь сайхан сүгээ садвчл нөхөөс олчл явах гэж санаа амраад ажиллаа гэдэг. Тэгэл махан захирлч нь энэ баярлсан шүү гэд хаяас нөхөр хүн чихэр мэх рөгч нөө нэг хөхний сүгэ нууж байгаа ингээд. Тэгэл энэ нэг гоё хүнлэг сэтгэл нь аяга гоё юм санагдаад байж тал чин. Төд хөдөлгөө ингээл би нэг хөөгдтэй ганцаар байж хата нэг өөр орон суу цавах гал зүтгэцэн. Тэгэл нөө нэг байрны маань 30% өгөх болоод аа мөнгө хэрэгтэй болоод зүтэн нэр байсгаал нөө нэг нэг байрны 30% нэхэхдээ л би ч одоо нэг ота юу гогно л гэдэг дээрээ толж юм чинь тэгэл салингасаа би ингээд цуглуулаад цуглуулаад хөрөхгүй хамчдаг чинь арим захирал нэг үдэлхгүй би ингээд бүр байрны мөнгө нэхэгдээд ингээд өөхгүй байх гэхээр байр маань хурагдах гэдээ хайр юм болох гэдэг үгүй гэсэн чи юм байхгүй болчиход ирэх чи окей юу хач ахын нэмжэл та ачлаас мөнгө зээл манайхаас компаниас мөнгө зээл тэгээд салингасаа ингээд сар болгоом 50-50% төлөөд байгаад 50% салингаар чи амжилт чадахгүй хүшиг чадлагүй байдаг ингээд болох уу гэд болно болно гэд. Тэгэл надад 3 сая 500 мянган төгрөгийг зур шууд нэгтлэн тэлэл гаргаж өгч ирсэн байхгүй юу. Йоо, энэ шиг том тус байгаагүй. Энэ шиг том дэмжлэг тэр хүүхдтэй, нялх битэй хүүхдтэй, тэр эмэгтэй дүндээ байгаагүй байхгүй юу. Тэгээ бүр нэг ахын хайр шиг, аавын хайр шиг санагдаж байгаа юм чинь. Тэгээ би бүр маш их талархаж явдаг. Тэгэл цалингаас сар болгон хураагдчих явсаар байгаад би тэгэд сүлт нөрөө төлжсэн байхгүй юу. Тэгээд масара талархаж явах захирлуудын маныг бол арим бат захирал. Одоо та юу мөрөдөж чинь? Одоо юу? Хүүхдүүдээ яг өөр шигэ аз жаргалыг олж мэдрээл нэг дүүрэн жаргалтай амьдарч байгаа харах. Тэгээд олон хүн би биелүүгээ нээж хардаг. Би нэг нэг зөв өнцгөөр хардаг. Хин нэгнийхээ ялгаатай талыг хүлээн зөвшөөрч харч чаддаг нэг тим орчинд амьдрах юмсан гэж үздэг. А яа энэ сонир мөрөөдөл гэж магадгүй л дээ. Гэхдээ би нэг гоё зүйл мөрөөдчөөл тэрэндээ хүрэх үгүй гэмтэхсэн дөрөл. Хүн чинь дандаа хэлээд чинь бусдаас шалтгаалаад байдаг ч хүссэн ч хүсээгүй ч бусдаас шалтгаалаад байгаа энэ нөхцөлд 50 жаргалтай хүүхдүүд минь 50 жаргалтай гоё орчинд амьдрасаа гэж бодох юм бол бусад хүмүүсийн хандлага айгүй чухал юм байна гэж утсан учраас нэг зөв хандлагатай хүмүүсийг би олох юмсан гэж боддог. Зөв хандлагатай хүмүүс олсон болосоо гэж боддог. Тэм ч учраас одоо би сургалт явуулахдаа дандаа хүмүүс өөр зүйлийг ярьж өгдөг. Би зөвхөн тэнд манай сургалтанд ирсэн хүмүүст би зөвхөн сагс сүлжихийг заадаггүй. Би өөр олон зүйлийг олж мэдэрч ойлгож ухаарахт нь хэрэгтэй зүйлийг нэг ч ихсэн хэрэгтэй зүйлийг хэлж өгөөд гаргахсан гэж боддог. Жаахан ч ихсэн хандлагын өөрчлөгсөн гэж боддог. Өөрийгөө голоод орж ирж байгаа хүмүүст өөрийгөө хизээч битгий голоороо гэж хэлээд ойлгуулад гарахыг хүсдэг. Өөрийгөө би юу ч чаддгүй хүн гэж бодсон орж ирж байгаа тэр кодыг нь тайлаад хүсэл чи юу ч хийж чаддгиймээ гэж гэдгийг ойлгуулад гаргах юмсан гэж боддог. Наадгүйл нөө би хүмүүсийн сэтгэл зүг эмчлээд байгаа юм шиг санагддаг одоо. Нишингэн урлаар дамжуулаад хүмүүст илүү их сайн сайхан зүйлийг, эерэг энергийг, зөв хандлагыг л түгэж байгаа л гэж дотроо бодож байгаа. Нэг айл болох олон хүнд, олон хүнд илүү их өрөөгөөчтэй байх юмсан л гэж хүсэж байна. Маш том мөрөөдөл байна. Та одоо зүгээр сэтгүүлч биш, сагс шүлждэг хүн биш, нөлөөлөгч болсон юм байна. Тийм байна. Тэгэл таатай байна. Хамгийн гол нь эерэг нөлөөлөгч байх юмсан л гэж хүсдэг. Нэг муу мухаг нь олчараад байл яг тэр нүд ажиллах гэдэг байхгүй. Тэгэхээр би тэр нүдэд таглалцдаг. Зүгээр л сайн сайхан зүйл нь олж харуул амьдрал дүүрэн сайн сайхан зүйл би. Зүгээр л сайхныг харах нүдэд таглахгүй
сайхныг мэдрэх тэр мэдрэмжээ алдахгүй л явах юмсан гэж боддог. Өөрийгөө алдахгүй, төрлөгцөн совин мэдрэмжээ алдахгүй байх гэдэг л хүнийг хүнээр нь байлгаад тийм байх. Тэгээ өөрийгөө мартатлаа бусдын төлөө зүтгэх биш. Өөрийгөө мартахгүйгээр бусдыг хайрлах чадах л тэр хамгийн хүчтэй хүний шинж юм байна гэж бодсон. За, цаг гаргаад бидэнтэй ярилцсан танд маш их баярлалаа. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Энэ гоё том өрөөдөл биелэх болтугай гэж ирэмээр байна. Баярлалаа. Чи өөртөө янз бүр хөдөн. Аавж ах ихчтэй ч яриаг хамгийн дуус сэтгэлгүй. Гэтэ яа ч юм нэг айж хэмгүү санаа зовх зүйлгүй. Ярсан. Яг гэвэл чи уудалч чаддсан юм байна. Тэгээд уудлаад ярьлаа. Дэрэс нь өнөөдөр хэнийг нэг нэг шүүж харах асуулаа те. Өрөөллийн явсан замаар өмсөн гутлыг нь өмсөд тулж үзээг үгээс хойш өрөөллийн тухай ам мэдж ярьдаг болсон энэ цаг үед тэр тусмаа хүмүүс илүү их зүйлийг бодож өөрөө өөртөө мессеж өгөөсө гэсэндээ би зүгээр ямар нэгэн зүйлийг нууж хаахгүйгээр ярихыг хүссэн. Тэгээд хүмүүс зөв зөөр нөлөөж авна үзье. Өнөөдрийн хүндцүүд байгаа бүх зүйл эргээ харахад сайн сайхан дурсамжтай үлддэм шүү. Амьдрал баян шүү. Сайн сайхан өнгөлөг зүйл нэлээд олон шүү гэдгийг хүмүүс илүү их мэдэрч дандаа сайн сайхан зүйлийг олж харж өөрийгөө өдрөг тэмүүлэлтэй амьдраасаа гэж хүссэндээ л энэ бүхнийг ярьсан. Тэгээд энэ бүхнийг уудалж ярилсан. Гахалтаа сэтгүүлч охиндоо баярлаа. Та баярлаа. Найруулагч маш батах. Талигач болсон. Найруулагч маш батах надаас нэг удаа асуудаг. Чи яагаад дандаа ирвэхэд зурдیں۔ битгүй би ярина гэл ирсэн гэл юм арахаар л ингээл өөр ирэхгүй ингээл гар яваалд ингээл ирвэхэд зурчдээ ингээл тэгсэн чи надад үзэв. Чи өөрийгөө олоогүй юм шинж гэдэг байхгүй. Тэг би гайхаад аа гэл тэр үед зөв өөрийгөө хайхдах бодоочгүй байсан юм чи. Аа гэл тэгсэн чи харин чамд ингээд чи өгөн далавчтай хүн. Чи нисэж чадна. Гэхдээ чи нисэж чадахгүй бай. Чи өөрийгөө олоогүй ингээ хайгаад чи нэг өөрөө л ингээд өөрийнхөө ирэлт гарах гээд гарч чадахгүй байгаа. Далавчаад илгэж чадахгүй л байгаа юм байхгүй юу? Далавчаа ол гэдэг байхгүй. Ямар гоё үг вэ те. Тэгээ би тухайд ингээл нэг янг гэл нэг талхаруу нэг сони юм орсон. Нэр би яагаад ингээд дандаа талвч зурд юм. Нэр би нисгэх гэсэн болов уу? Нисгэх хүсдэг юм болов уу гэж бодож ирсэн. Тэгэл тэр үеийн хэлж ирсэн ямиг хизээ хон 40 нас өнгөрсөн хойно бодоол явж байгаа. Аа би яг одоо л миний жигүүр ургаж байгаа юм байна. Одоо л би яг нисэж байгаа юм. Нисэж сурах гадаг юм байна. Би жигүүртэйгээ одоо дөнгөж мэдчихэв. Би далавчгүйгээ мэднэ. А гэхдээ би нисэж чаддсан юм гэдгээ мэдэх мэдсэн мэдж эхэлсэн гэх юм уу да тэр цагтаа л маш их тах хэлсэн үгийг олоо. Аа эрвээхэд зурагдаад идэх учир нь тэр байсан юм байна гэж. Зүгээр л дотроо нэг тийм тайлбар хийсэн.